Эрхэм үзэгч та бүдийнхээ энэ өдрийн мэндийг айлтгая. Гүнд үгээр нэвтрүүлгийнхээ ээлжит нэгэн дугаарыг та бүхэнд өргөн барьж байна. За ингээд өнөөдөр манай нэвтрүүлгийн хойморт Булган аймгийн Сэлэнг сумын хэрэг түүх Монгол улсын начин Дэлгэр сайхны Амар сайхан Мөрлөн саатад байна. Начин тарган давтаа сайхан үлж байна. Оо сайхан үлж байна. Тарган сайхан үлж байна. Сайхан үлжж байна. За бэлтгэл сургууль сайн байна уу? Оо дэжгүй ажил албанд руу. Өө өндөр сайхан. Сайн жилчтэй хүүтэн үйл хэлж явах чинь үе. Үйлчлэлтийн бэлтгэл ер нь ирээд байгаа ч жангаа жангаа. Хотод ч гэхдээ нэг хүүхнийг мэдрэхгүй юм дөө. Өдөө малтар байгаа усууд л үрхээ бас жангаа байгаа хта тийм ээ. Сайн хаваа гэхдээ өвлий ихэн сар хүүтэн ихэлвэл сайн байдаг ч гэж дээр мэжид сүрэн начин хэлж илээ тийм одоо хараад байгаа тийм ээ. Цаа цаа ашир хүн сайн мэдж байгаа л та. Монголынхаа ард түмнийг бас шуугуулсан сайхан барилдаж явна. Тэгэд энэ сайхан начныг одоо төрүүлж өсгсөн ээжийн аавынхаа тухай төрлөх нутаг осныхаа тухай сайхан яриад илгүүл. Би ч одоо Булган аймгийн Сэлэнг суманд төрж өслөө. Манай аав Дэлгэр сайхан гэж малчин хүн байна аа, уяач. Одоо дөрөвдүгээр баг гэж Атар гэж байд. Баг дээрээ. Аа зөв. Аав жирүүн одоо хөдөө тэндээ байгаа. Бригадын төвдөр. Бригадын төвдөр. Ер нь танаа нутаг ямар хуан онцлогтой нутаг байдаг вэ? Манай сумчин газар тариалан олчлсон. Аа. Тэгээ нь улаан хаал зөвхөр. Айрг цагаа болмаа тийшээ айрг мэрг нь хэсдэг юм аа. Аа. Уршаага энэ булганы орхон могол сайхан луга сайхан айрг. Маа тийшээ бол айрг байхгүй. Ерөнхийдөө газар тариалан. Тий. Халзан өхрөөр онцлогтой байх юм аа тийм үү? Ерөн багийн амьдрал хэрхэн өнгөрөв? Хүүхэд ах унаснд одоо өдөөгийн хүүхдүүд бол тоглож наадыгэд ч одоо өөр нэг тийм тоглоод байх зүйл байхгүй. Тэгэл хоорондоо тоглодог тоглоом хэрэгтэй хүүхдүүд барилдахал байдаг. Тэр халзуу хүрээ чи хариулжлаа шүү дээ. Халзуу хүрээ захт барилдаж. Үсэл тоглож өвийнхэнтэйгэ тэгжлэссэн. Атуу хариулсан хүн бол атуутаа нацалдаж бяр суудаг, ив суудаг гэдэг. Өхөр хариулсан хүн ямар байдаг юм бэ? Аа, манаас бас адуутаа байсан юм. Манай авч морь мал уу, адуутаа. Тэгэхдээ би тэгж нэг амар эмнэг мэмнэгтэй нэг яадаг байсан юм аа. Биш нөө айлын ганц хөө жоохоо ирэх байсан юм шүү. Аа, уулан тэгээ нөгөө мордуулах гад нэг үрээ мүрээ даагмаг барьж авна л да. Аа. Тэгэл би чи мордно, мордно гэж яаж байгаа. Яг мордхоо болохоор за за таа мордчих аавыг мордуулчихдаг байх шээ. Хэр гэждэг вэ? Айш жооч. Тэмд эрхэл байсан бохгүй. Урдны морь хэр унсан? Урдны морь чи би нэг 2 жил, 2-3 жил унсан бохоо. Тэгээ нэг том толготой гэдэгэд зөөлдөө мөрөө сасгатцээ. Яа тийм том толготой байхаар гасдаг юм. Том толготой гэдэг тэгээ жоохон том бэтэй байсан юм байх хөтөл бас тэгээд. Морины хөвгтүүд дундаа том л байж тээ. Аав нэр нь анх анхын наадмаас ариг амссан уяач хүм бай. Манай авч тэр авийнхаа сумд сум момд ариг төрөө тэгээ Эрдэнэт мөртөнтэйс бас олоо ариг төрөө авч исэн. Аа. Барилдж исэн юм. Тэр үгүй ээ барилдж байгааг. Манай ээжийн тал тарын үхэн явдсан бай тээ. Оо тийм үү. Ямар уусууд байна? Манай ээжийнх нь дэшил тэр нэг Даншгийн заан лувсан жамбаа гэж хүм байсан юм лээ. Оо за. Манай ээжийн талхач бас том биетэй улсууд байсан юм лээ. Тэхээ дэшигэ. Үл их талаасаа бол одоо яхаар байхгүй бүхий удам тал хүм байхын тийм ээ. Тий. Ер нь баг байхад танаа одоо нутаг оронд барилддаг улсууд хэр байсан бэ? Нэг иймэрхүү бүх мөхөн аягийн болчихсон гэдэг одоо өлгөр дуурал авахар улсууд байсан уу? Аа байлгүй яах вэ? Манай чинь сумын сайхан заанууд байна. Манай сумын заах нар. Хоёр нэм ах байна. Тэд нарыг хараад манай хоёр нэм ахш сүртэй хажуунаас нь үцгэд амьсгаа амьсгаа ойрхоноос нь жижигхэн зааланд үцгэрч аамир юм аа гэж хоёр хаяа бишэрчл байдаг байлаа. Ер нь энэ бүхний зам руу хэрхэн хөтлөгдчихив аа? Одоо анхны тэр зэгт дугуул ингээд ярих юм бол бүхний зам руу 5-6 дугаар ангидаа л нэг секц дуулан сонгоод хичээлдэг штэ хүүхдүүд. Тий. Тухайн үед би шинэ дотор байранд орцсон. Дотор байрандаа
Манай байрны манай ангийнхаа ингээд нөгөө юугаараа нийлээд урлагийн үржлэг мөрлөг гэдэг анх юу ажилтдаг вэ? Бүжгийн юу явж эхэлдэг вэ? Бүжгийн дугуйлал бид нар бэлдэж эхэлдэг вэ? Тэгээд тэмцээнд яг бэлдээл явжсэн чинь юунд орох юм бол манай дээр бэлдүүлж исэн багш ихч маань. За заамар сайхан ихчэнд энэ удаадаа яах юм бэ? Намгаас айч тээ. Тэгээд бүжиг бодлоо болоо. За за. Тэгвэл яг зөвөр нэг ядаж заал руу спорт заал руу орой доос нэг бөмбөг бөмбөгийн юу явуулж яаж магадгүй. Гэ орсон чаарна. Бүхэн секц явж таарад багш багш яг ууртай багш. Яг ч орох юм уу хэрэг айсан дэ заа заа орё гэж тэрчгэр ороод. Тэгээд заал тойрж гүйж жагд барилдаа л тэгэл. Тэгэл бүхөө эхэлсэн дээ ер нь бол. Сони. Ер нь бол тэгээд бүжигчин байж байгаад бүгчин болсон хүн байхад байж тийм. Ер нь бол бараг л бүжгээс өхөр орсон юм шиг. Тэгтээ энэ бүжгийн бас нэг юм хүм хийжсэнийх энэ барилдааны өвсөлт бас их нөлөөснө үү? Аа мэдчихгүй тийм. Би тэг бүжгэлж угаасаа нэх гавиг юм уу зүгээр угаасаа удлаа байсан юм шиг л. Маа тэр их чаар нь яаж мэдэж болиулсан юм. Болиулаг бол бас дуртай юм чи тэгээд бүжгэлээд яолах хас багта. Гэтэ одоо бас би мие халаах гэж баг бүжгийн хөдөлгөөн хийж тийм шүү. Аа тэр чи яг шагаа бэрхтэлтэй шогшоод нөө шагаагаа халааж байгаа юм. Аа тэгсэн чи нөө жудгийн бат хоёр хаал аян байд оруулаад тавьчихсан байлээ. Ер нь сумын төв дээр анх секцэнд явж эхлэхэд тэр одоо ууртай багш гэдэг чи яг хэн гэдэг хүн байсан юм? Ямар цолтой багш байсан юм? Манай багш нь сумын ачаа хүн байсан, Болдбаатар гэдэг. Бүхий анхны эмийг зааж өгсөн багш маань да. Багш бүхэд төгтлсөн. Аа. Сайхан хүн байсан юм аа. Тэгээд багш маань өгөө төлцсөн. Яагаад зөвлөв? Тэгээд багштайгаа хоёлоо ер нь бэлтгэл хийж эхлээд ямар хуу амжилт гаргаж ив, хаана хаана анх тэмцээн уралдаанд орж бас нэг урам зориг авч байв. Багштайгаа эхлээд сургуулийн аваргад ороо, сургуулийн аваргаас шалгараад тэгэл аймгийнхаа юунд аймгийн аварга муурахт явж эхэлсэн дээ. Багш өөр надд их сайн байсан юм аа. Би ч нэг аймаг тэд нарыг давдггүй байхад анц наваг аваа авчдаг гэсэн юм байна. Нөхд нөхдүүдийг дийлэхгүй байхад. Аа. Тэгээд аймгийн аварга муурахт ороо. Тэгээд сүүлдээ бас аймгийн аваргад гайгүй. Гайгүй үзээ. Тэгээд улсын аварга муурахт явж эхэлсэн. Улсын аваргад яаж өрлөж вэ? Улсын аваргад анхны жилээ 15-16-д нь 8-д орж ирсэн. Говьс өмөрт болж ирсэн. Амрын Батмах төрүүлж ирсэн. За. Тэгтээ нэг удаатай төрүүлж ирсэн. Тэгтээ би л нэг хайж ирсэн. Батмах. Тэр ч тухайн үед сонгож монгож үзэж ялаа шүү дээ. Жохон багтаа. Сонголтож барьцаа голцоод. Тэгээ Батмах төрүүлж. Батмах чугаас тасархаа байсан юм аа. Аа. Тэгээ дараа жил нь Ховдод болдог хөөх. Тэгээ Ховдод гинтхэн аамир том нөхөр гараад увсын бүрэн төгсгээд аврагчаа. Увсаас өдөрцөө аамир том нөхөр. Тэгээ бүрэн төгс төрүүлээд Батмах хоёрт ороод манай Лаа гуравт ороод. Аа. Тэгээ би дөрөвт орчихсон. За. Тэгтээ уг нь би Лаага хайцсан. За. Тэгтээ тэр хойгуур илүү унаа хайцсан. Одоо усын цэл сүр мөрөнд унтсан биш би энэ илүү унаа гээд. Аа. Тэгээ тэрнгүүрээ дөрөвт орчихсон. Медалаас алтраа. Олноос томчуудаас нь тонгоолгоо лээ тийм байх тийм ээ. Медал авч чадаагүй болохоос шүү. Тухайн үед хүүхэдд оо байхад өсвөр төрөлчихэд одоо энэ бүгдээрээ сайхан улсын цолтой болчих. Хөрөнд өгс аварга. Анлаа очир гарц гамрын бот мөнх начин гэл одоо эдгэр хэд өнгөн дөрлөжсэн хүүхдүүд тухайн үед ямар хөө барилдаантай ямар хүүхдүүд байсан бэ? За тухайн үед Батмөгч их яртай тесрэлттэй өрөнд өгс угаасаа том ороо тэгээд томрохоо явчихна. Лаач угаасаа одоо яг энэ барилдаанд бараг л хэвэр байсан юм дөө нэгтдэг гэж их зөв үздэг байсан шүү дээ хүүхд бахи. Тэм үзээтэй яг тэрнгүрэл. Аа. Одоо багш л одоо маань тарина уншиж байгаа л намайг давуулчдаг байсан бахал гэл. Аа. Хараг тиймэрхүү маяг л юм ярьж ил лээсаа. Цаач шээ ста яхит л үздэг юм байсан шүү дээ угаасаа хүүхд бахи. Аа. Одоо ч ихслээ амар хэвэрэл. Тэ. Тухайн үеийн одоо гой дурсамж үлдв одоо тэр сүрт барилдаад явж исэн хүүхдүүдтэйг одоо би нэг санаанаас авдаг сайхан явдал гэвэл аа яг илүү унаа хийж исэн тэд нар л жоохон тод үлдсэн байдий харамсалтай гэх юм уу тий. Багтаа юу ямар хөө барилдаантай хүүхд байсан бэ? Аа багтааш та барилдаан ер нь зүгээр их зогсдгэл байсан. Нэг амир мэх зэх хийдгүү. Аа зогсож байгаа л хүн амт мэх хийвэл тэрэн дээр нь тэгээд жохоо аргалах маягтай л. Одоо вакцин зааж өгсөн анхны мэх гэвэл ямар юм байх вэ? Аа 10 жилдээ тэгэл хонгодоо монгодоо тэмэрхүүл юм заадаг л та.
Тэгээ хонгодог нь сураг үлдээ ерөөсөө хөл мөл авч. Анхны цолоо 9-р анги төгссөн жилээ сумынхаа наадамд сумын начин болж илаа гэв. Тэг 9-р анги төгсөөд сумын начин болоод. Тэгээд 10-р анги төгсөөд сумын зам болсон. Тэр наадмууд ер нь ямар хөө байдгүй одоо санаанд хэр тод байна. Аа тэр наадмууд сумын начин мачин болж очих бас сайхан байлгүй яг хоо сумын начин цолмол гэдэг чинь. Сумын зам болоход л Эрдэнтес бүхчүүд их ирж барилдсан. Манай сум ч ус Эрдэнтэй ойрх юм чи. Аа. Одоо манай Эрдэнтхүүгийн аа болд ах мах ирнэ. Тайван Баатар Арслан Марслан. Тухайн үед тэднэр яг зүгээр харьжил явсан үе нь л дээ. Аа. Тэгтээ намаага дараад унчлаг байх те болд ах мах чи. Ташаа болсон чи. Тэгээд болд ах та би дөрвийн даван таараа. Тэгээд болд ах тав дээр ч үгүй. Тэгээд болд ах намааг нь сумын зам маа болгож исэн юм аа. Уузлах дэмжиж байсан. Тэ. Автайн барилчих, хүүтэйн барилчих тий. Сайхан дурсан юм байна. Тэгээд одоо яг 2007 оноос Улаанбаатар хот руу орж ирж бэлтгэл сургуулийг хэлсэн бол тоо юм лээ. Элбэг багш төр ирж одоо бэлтгэл хийжсэн гэдэг. Элбэг багш төр ер нь яаж явж байгаад анх одоо элбэг багш тавчирч байв тийм ээ. Манай 10 жилийн маад талигч Болдбаатар багш маань угаасаа их шавьд өгсөн юм баггүй өөрөө. Аа за. Тэгээд илүү багш нар очроо гэж надад хэлдэг байсан. Тэгээд багшийнхаа хэлснээр автогатар орж ирж л өдөө 7-нд. Аа. Бүтэрийн самар түгэл самраа Эрдэнэт орж ир зараа л тэгээд бүх болно гэхэл хот руу иржлээ. Багшаа ч хүлээж авсан бай. Оо манай багш ч тэгж хүнийг жижиг томоор нь ялгана малгана гэж байхгүй. Заах юм аа сайхан заана манай багш чинь тэгэж ялгахгүй штт. Сайхан хүн дээ манай багш. Ер нь тэр том биетэй хүн бэлгүү өгч чи өөрөө бол одоо маш том биетэй хүн штт. Багш шиг жижигвтер биетэй залуучууд одоо их техникийг багш өөрөөсөө өөрөө тийм нарийн ширээ арга юм амар мундаг штт. Өөрөө тийм том биетэй үз гоё нарийн ширийн хөдөлгөөнүүд янз янзын хөдөлгөөнүүдийг багшл заасан даа илүү өгш. Багш та баярлж байна. Ер нь хамгийн анх ороод ирэхэд ямар бэлтгэл хийж эхэлсэн бэ? Шууд л бүх юм бэлтгэл рүү л орсон л доо үндсний бүхий. Ааха. Бэлтгэл дээр ороод үзэл явсан тэгэл. Манай анги ч одоо энэ ядам сүрэн мөрөн товчин сүм бэ. Аа. Бид нар ч нэг анги хөхгүй. Аа тийм үү. Өөр хин хин байсан. Аа бал давжир гээд байсан. Бид хэд байсан. Цээ бал давжир. Тэ өрөнгөө. Ааха. Тэд үздэг байлаа нэг ингэж. Тэгээ ер нь ямархуу төрлийн бэлтгэл хийх вэ? Одоо яг ингээ барилдааны бэлтгэл хийрч одоо яг аа мэх зэх тавтуулаа л тэгэл. Ер нь анх орж ирсэн 2 жилээ бол дандаа л бүхий л бэлтгэл хийжсэн. Үндсний штанг штанг бол эхэлж хийгээ. 2-3 жил бүхөө хийж байгаа л тэгэл аймагт очин болоо л арслан болоо л. Тэгэл тэрнээсээ хашаар нэг штанг хийж эхэлсэн. Аа. Хамгийн анх одоо 2010 онд аймгийн начин цол авсан байдаг тийм ээ. Тэр наадмыг ер нь дурсвал яаж одоо аймгийн цол руу зүтгэж одоо тав тавч вэ? Аа тухайн үеч нь 128 барилдаад дөрөв дээр хашуу тарслаа. Хашаахтаа таарад. Аа. А тэгээ би яваад тэгээ тав дээр манай энэ хөсгөлийн ган ууйг начин бодомхон мөгийн гавыг нэцээ. Ууйгаа манай аваад 2-3 өнөөс тэгээ үзээ явчлаа гэхтэр. За. Тэгээ үзэж үзэж гэсэн угаасаа болгонд барилдаж байгаа юм чинь. Манай хоёр суулч угаасаа ойлоо миний талд байгаа. Тэгээд хоёугаа эхлээ надаас барьцангадаг байхгүй хоёугийн талаар буугаал. За. Тэгээд манай хоёугаас яахын зордгүй ингээд өргөөл гаргаад өгтээ. Тэгэхээр манай хоёр суул ой болоог өөр хоёр талаас татаа болох шин. Тэгээд нэг юм засуултайгаа баг хамжиж дээж нэг юм ойгаа тавд. Тэгж начин болж илаа дараа нь барьцсан гэж. Аа. Тэгээд дөрөв төлдөд Батмөх начин. Амрын Батмөх. Аа. Номоог авч хаяад. Дөрөвт хин хин үлдсэн байх хойд. Даваа нэм начин, Тамир начин бид дөрөв үлдэхгүй. Аа одоогийн дөрөв начин болчихсон юм шүү дээ. Тэр дөсөр хоёр тунаад. Тэгээд даваа нэм начин ч тухайд зарлан болчихсон. Тийм бах. Тэгээд Батмөх начин өнсөрлөө тийм. Ямар ч үсэн аймгийн начин цолыг нутагтаа нэг чадлаараа л авчихсан тий. Тэ нутагтаа сайхан аймгийн начин болж ирсэн.
Дараа жил нарслан болцсон байдаг. Дараа жилийнх нь наадам ер нь ямар хуусан? Дараа жилийн наадам ч одоо анхны л бодлоо өсгөж эхэлсэн наадам л та нөгөө гадна дотны бүх барилдуулахгүй барилдуулахгүй гэдэг чинь. Нөгөө асаа аврагын гомдлоо. Тий, тэр наадам ч байхгүй. Аа. Тэгээд хүмүүс их ирдсэн, зарим нь барилдна гэж барилдж эхлэв. Тэгээд зарим нь хасч масаалд гэсэн гисгэл. Бужигнаа болоод би тийч чимээгүй суужлаа шүү. Тэгээд юу ч болд юм байна. Тэгээ харин барилдаад явцсан. Гадныхан ч угаасаа тэгээ ороогүй. Аа. Тэгээ амар жаргалны ч тагаа үлдээд тэгээ төрүүлсэн байт. Хин хэнийг хайж ямар хөө барилдаанууд хийж ирнэ гарч ирсэн гэдэг. Аа, тав дээр ч одоо начин Тамир өтөр тунж ирсэн. Нөгөө цаа. Тамирыгаа даваад 6 дээр их хүрэл чулуун гээд аймгийн начин ах үт манай сайхны. Тэр ах тэр начин болоход нь би 6 дээр амлаад даваа. Тэгээ 7 дээр хашаахдаа өтөр тундаг охгүй. Амар жаргал начин чулуун хөө ахыг аваад. Тэгээ бид хоёр хоорондоо ярилцаад манай ашаах чи жоохон үзүүл хайх магадaltaа гэд намайг явуулсан хэрэг. Аа за. Тэгээд би үзээ тарина итгэлийн дааж нэг юм давж. Тэгээ арслан болоод. Яаж давж ив? Хойд чинь нэг сонирм их хийсэн юм аа би. Бэлтгэл дээр ганц нэг ороод идэв гэсэн юм. Дан золгоцсон байдлаас ингээд шууд ихтэ гараа тавихгүйгээр ингээд тохоороо ингээд тахимдаж. Аа. Тохоороо тахимдаж даацсах. Тэгээд тэр мэх харин амар жаргалч нэг хутгаад буцаагаад өшиглөхт нь харин тонгоод ингээд хоор ингээд тахимдаад тэгээ яг дээр нь тарч умчихсан. Тэгээ тохоогоор тахимдна гэдэг чинь бас сони юм шүү дээ. Шууд өгнийхээ барьцыг тавихгүйгээр ингээд хүмүүс гараараа ингээд бол би зүгээр шуудгаа тавихгүйгээр тохоогоор ингээдчихгүй. Тонгоогоос тонгоон гутлаа ингээд. Аха. Тэгээд давж исэн юм аа. Соним их шүү дээ. Энэ юу нэг тэгтээ харагддаг байх тий. Тэр яг хоо тухайд юунт эзэгэн таараал тэгээл харцсан. Аха. Тэгж аймгийн арслан цол үртэж байлаа гэж. Тэгээд энэ аймгийн арслан цол үртээд бүхий өргөнд хамгийн арслан цалтаа гараад ирэх юм ямар байдг юм бэ? Яаж одоо арслан цалтандаа дасч барилж эхэлж ив? А ер нь тэгээд аймгийн арслан болцсон. Тэгээд хүмүүс нав нөгөө амраа ихэр ялхахтаа бүх амраа гэж яриад. Би ч өөрөө нэг бүхий өргөнд барилдаад гардггүй бүх мөх гэж хэлэхээр жоох ичээд идэг. Барилдаа нэг хоёр давж чаддгүй аймгийн арслан байж гэж. Аа. Тэгээд хөдөөнөөс нэг аав ирээд аймгийн арслан бүх үздэг байхгүй бүх өргөнд. За. Тэгээ бас л нэгэн даваа дунлаа. Тэгээд нуулын бэлтгэл дээр гайгүй байгаад идэг. Тэгээ аавыгаа бэлтгэл дээр дагуулж очиж өөргөө бас гайгүй гэдгийг харуул нэг юм аавыг тайвшруулж авч буцааж илээ. Тэгвэл бүх өргөн дээрээ тавихгүй байгаад идэг. Энэ маш ялахгүй байна та гэж бодох хоч удаад. Аа. Зурша хүн төрөөд дамжиад өрг ардан шуугараад бол араар шат мордлоо. Өөрөө хэтэрхий барьсан даа шунаж яваад өдөшрөөдлөө. Булган аймгийн сэлэн гэсэн мэрэд New Mind компани бүх аймгийн гэрсэн амар сайхан улсын гарт бат эрдэнээр гурав давлаа. Булган ангийн хүчтэн дэвжээний бүх саа өгчрэн гэрсэн гэдлээр лайлц бүрсэн сонгож өрөлдөж байгаа баруун талд хөмөрлөө гар ургалсан барьсан сүмэрсэнд шинхэн энэ сунаа холтой барилдааны мэдрэмж сайтай бөхчүүдтэй хоёун хатан чанар сайтай гарын энэ ургалаа төмөрсөн байна. Энэ аврагын дэврэндээ сэргуулийн төгс гарсан бөхчүүдийн гар ургалсан барьсан сөмөрөх мхийг усмлын даамгаа игээд үтг юм. За барталтан зайллаа. За энэ ясна амар сайхан давж аймгийн Булган аймгийн Сэлэнгэсэн Мариат Нүүмэнд компани юу аймгийн гарсан амар сайхан давж аймгийн гарсан хөгчрөн гэрэв төгшөр одлоо. Бүх болох гээд явж хахад энэ замд ороход ар гэрийн дэмжлэг ер нь хэр байсан бэ? Аав ээч чи өөрөө чинь барилдуулах хэрэг хэр сонирхолтой байсан? Манай аавгаас намайг их барилдуулах сонирхолтой. Хүүхд байх дагуулж айл амтнаар явж айл хүүхдүүдтэй их барилдуулдаг. Аав ер нь их дэмждэг байсан юм аа. Аа. Өтөр ч уул хаданд бас самар жимс төвж аавтайгаа их явдаг. Уул хаданд модчлуу янз янзын ажил хийж явдаг байсан. Аавыгаа дагаж тэгж явж ирсэн та. Өдөөний хүүхдүүд ер нь хар буур ажил сайн хийдэг. Ер нь мод хаданд явдаг байлаа, самар жимсэнд явдаг байлаа гэж хар ажил хэрэг байсан. Хар ажил нөх амар сайн байгаагүй маа. Намаг нөх хийлэгдэг байсан. Айлын ганц хүн болохоор аа манай ээж нав жоох эрхлүүлдэг байсан юм билгүү. Мод чулуун мулуунд их явуулдаг байсан шүү дээ. Тийм. Нэг модонд яваад би яаж нэг модон харвад нэг салтаар байгаа энэ модонд ингэж харуулаад тэрнээс хойш ээж аавыг загнаж чи хүүхд битий тагсан бодж л удаа авчих үү. Тэгээд ерөөсөө модд явах байсан. Тэрнээс уулын тэр
харажлиг чирн их мод төлөөтэй наслтах ч хүнд их тамир бир суулгаад юм шиг шүү. А тэрний сад манай авч бас морины эмэл мэл янз янз юм хийдэг. Тэгээ н эргүүлдэг точил байдаг ус юм. Тэрэн дээр юмаа ингэж зордог. А за. Тэрийг нь гараар ингэж эргүүлдэг ус хог. Тэрийг надаар их эргүүлдэг ус. А. Тэр нь одоо энэ дунгуулдан Монголданд одоо баг хэрэг болж исэн бахан. Гараар ингэж тэрийг эргүүлж өгдөг ус юм. За ер нь тийм байх нь шүү тий. Одоо ингээл дунгуулхад энэ эргэж байдаг. Тэрний ха доогоор одоо ингэж тэрийг эргүүлсээр гол ус шуунда одоо тамир суунах юм уу? Бас тийм юм хийх нь би юм уу барь тусалдаг. Тэгээ тэр мөрийг эргүүлж тэрэн дээр наав дэр юм мо зорж морж янзлдаг байсан хэвхэ. Тэр мөр бас эрг болсон байх гэж бод тээ. Одоо татж ярахад. Одоо энэ дунгуулдаа мэх чинь юус Монгол бүхийн одоо бас уран гоё мэхнүүдийн нэг нь. Хүн дунгуулдаж хайж байгаа бүх гоё л харагддаг. Тэгээ одоо сайхан дунгуулддаг нэг хэд хэдэн бүх байна да тийм ээ. За уу уу бүрүү давг арслан сайхан дунгуулж байгаа харагддаг. Хүмүүс байна. Зоригт Баатар харцга сайхан хийж байгаа харагддаг. Орхон Баяр арслан сайхан дунгуулж байгаа харагддаг. Өөрөө бас сайхан дунгуулдаад байдаг. Одоо энэ Бямботхон харцга дунгуулж байна. Тэгээ Бямботхон харцга дээр манай нэвтрүүлэгт орохдоо ярьж байна лээ. Би энэ амар сайхан начны одоо энэ хөвчрөнгөр начин дунгуулдж байгааг хараад тэгээд энийг ер нь бичлэгийн үдсээр байгаа сурсан шүү. Энэ том хүнийг бяртаа хүчтэй хүнийг ямар ч тийм хүч шаардахгүйгээр хөнгөн аргалж хайж болох юм байна гэдгийг хараад энэ мехийг сурах ёстой юм байна гэж ойлгосон гэх. Тэгэхээр ингээд өөрийг чинь одоо ингээд араас залгаж гарч иж байгаа хүүхэд багчууд хүртэл сурах юмсан гэж боддог тийм их болтол хийж чадсан байна л да. Энэ мехийг ер нь яаж сурж хинээр заалгаж одоо ингэж гоё хийдэг болсон юм бэ? Энийн анхны дээр хөдөлгөөнүүд нь бол илв багш, нараа багш хоёр л зааж ирсэн. Аа. Илгүүсэн зүгэн дээрс ингэж мөнгөж ийшин дарж марж ишиг хонгодох юм их хөдөлгөөнүүд нь анх зааж өгөөл. Тэгээ сүүлийн төгсгөлийнхэн дата төгсгөлийнх нь болохоор манай ваасан дээр заа хоошо төр сунгаж эргүүлж татахын хоошоо 2 3 алах гэдгийг зааж өгөөл. Тэгээл багш нар маяхан нийлүүлсэн юм дээр л сурсан та. Тэгээд очиж эргүүлж ийсэн зүгтэй. Аа. Энэ мөхөр ер нь олон хүн хайсан биз. Аа, ганц нэг хүмүүс бас хайсаа. Амар ч тоолно. Хийгээд нэг орчвол амархан гар амар давчна. Аа. Одоо тэгээ хүмүүс мэдтсэн тэр барьцаа нь бас өөхгүй тэгээд одоо бас өөр өөр мэхнөө сурахгүй бол тэгээд арахгүй болчиход байна бас. Энд чи яг нөгөө нэг сэнжигний барьцаа сайхан лав атхаад авах юм бол ер нь нэг төрт хийхэд дөхөн болчих واخ. А хоёрдугаар тэр сэнжигэ авлаач гэсэн хүмүүс одоо хамгаалаад байвал яаж ивэнт харуулж хийх вэ? Сэнжигийг тэр зүгээр яг тэр нэг ийшээ нэг хөлрүү нь ухсаж байгаа тэр хөлрүү л ухсаж байгаа юм шиг дүр хэсгэн л гэсэн үг л дээ. Яг тэнд л хөлрүү. Тэгээд тэр хөлөө жийхэр нь татаад байгаа واخ. Аа зөв зөв зөв. Хөлөө жийгээд тэр чинь хөлөө жийсэн юм чинь жоон тонгоо штэ. Хоошин чарангуут нь л тонгоос нь дагуулаад хүчийн дагуулж л. Хамгийн анх энэ мэхэр одоо томчуудаа синий хийжсэн. За томчуудаас хэрчэн. Санг сүр начин нэг дунгуулж исэн юм байна. Өөрснөх айх тэр томцолтой хөчүүд хайж байгаагүй. Аа томчууд над дунгуулд болно гэж баах. Энэ дунгуулдаанда ер нь хэр унсан? Энэ мэхэр. Дунгуулдаанд унах чинь харин ястаа бэлтгэлдэр би нэг унсая. Бэлтгэлдэр хоорондоо нэлээд шаарлаж үзээд тэгсэн чинь яг дунгуулдаанд унсан чинь. Дунгуулдаанд унах чинь бас их балаа юм билээ шүү дээ. Амархан унцаар ерөөс нь их барилж хийлээг унцаар чи. Тийм байх нь. Ер нь дээ гарч ирээд төд бодлого л хай хүн хайх юм хэлдэ тийм ээ. Дунгуулдаг хүмүүс одоо мэдчихэд хамгаалаад байна гэж. Тэгээ одоо нөгөө Хортодоос сурсан ганц мөхөө хорсон чинь хорайгүй чинь гэдэг ер нь аа тэрийг хорайд байхад баяжуулна л та өөр өөр газраас шуудган дэрэс ч юм уу те дунгуулд болохгүй л өөр талдаа сэнжиг аваад өөр мөр мэх ч юм уу тэрийг жоохон баяжуулаад тэрэн дэрэсээ дамжсан л тиймэрхүү юм хийн л те өөр ерөнхийдөө одоо өөрийн бие бэлтрийн онцлог тохирсон ямар хуу мэх техник давтаж өөр юм болгож байна аа энэ жил бол одоо жоохон суудаж тийм тонгорсон монгорсон суудаж хоёр гараараа ингэсэн нэг тиймэрхүү барилдаан сурыг гэж бодоод энэ жил жоохон тиймэрхүү хөдөлгөөн их давтаж байгаа. Аа. Одоо энэ алтан зам дээр л тэднийгээ сайн хийж үзэн дээ. Алтан замд ч одоо танаа болгоныхан бас яхаг байхгүй чанга агуудын нэг байна л да. Авра гарслан заанууд ороог үч гисэн. Дан начингууд, начингууд нь бүгдээрээ сайн барилдж байгаа начингууд байна. Аа зөв ихэн сайхан залуучууд. Залуучууд голдуу болохоор манайх бас гайгүй үзэх واخа. Аа.
Дүүнэр та найдаал сууж штэ. Дүүнэрийнхээ найдалга биш үү? Аа? Дүүнэр бас надад найдаал, би тэдэрт найдаал. Гайгүй яавал тэгээд 8 үлдчихвэл бас. Үлтгэл сургалт ус хэрэгтэй юм да. 6 сар болтол барилдсан штэ бид нар штэ үлдчихвэл. Тойргоор. Ер нь гайгүй чангавагууд гэвэл одоо та нарын хувьд гол өрсөлдөгчд гэж ер нь 8 үлдж байгаа хүмүүс багууд бол бүгд л чангавагууд байгаа 8 үлдж байгаа. Яг тэр нээр энэ амир гэсэн юм бол бараг л байхгүй. Ер нь жигтгэн штэ. 8 бол. Аа. Баяа хонгор байна, өвөр ангаа байна, цахан байна. Ер нь бүгд л жигт. Тэн дотроос бас хэний нэхэд бол хэцүүлэн. Аль нь ч үеж могдох байх. Арангааг бас тэгтээ хүмүүс гайгүй байл гэдэг. Аа. Арангаач бас уусаа чанга гар байгаа л да. Зоригт баатраа, тэр баатар ч гэдэг. Аа. Тө тийм гээ хэлчихэл нутгийн нам агцсан байх байхгүй. Нэр нь одоо энэ чөлөөч удаагийн суур гэдэг юм, их спортын суур гэдэг юм бол одоо үндэсний бүхэд маш чухал юм аа гэж мэрэгчлэнүүд багш тасгалжуулагч нар хэлдэг юм байна. Өөрүн чинь хувьд энэ их спортын одоо төрлүүдээр хичээл үү? Надад тийм байхгүй. Өдөө манай 10 жил чугаас тийм жудоо модоо чөлөөтийн секц гэж байгаагүй. Аа. Зөвхөн үндэсний бүхэн секц л гэж байсан. Тэрнээс 10 жил тийм секц дуулан байсан бол бас ороод үзгэлсэн баг та. Хотод ирээд ч тиймэрхүүгээр хийгээгүй. Хотод ирээд угаасаа тэгээд 18 9 өрчгэрч тэгээд заац. Бодлоо ойлгохоч бодоо тэгээд. Аа хүмүүсийнхаа бүхэр. Одоо энэ улсын томцолтой бүхчүүд чинь тэгээд бас за өнөөдөр нэг чөлөөт хийнэ. Өнөөдөр нэг жодоо хийнэ энэ гэсэн юм ярил байж идэх юм биш үү? Зүгээр яг багасаа хичээлээгүй ч гэсэн зүгээр нөгөө нэг тийм дивжен дээр нь очиод цаг хийжиж болтгүй. Аа хүмүүс ийг л идэмэл би нэх яадаг шүү дээ. Ямар ч өргөм чи би угаасаа. Яахгүй юм чи. Өөрийн чинь хувьд улсын ачин цол хүртээд явж байна. Ерөнхийдөө бол зав үндэсний бүхчүүд дотроо бол биеэр баг шиг тэртэ орно. Тэгэд иймэрхүү бие бэлдэртэй хүмүүс сайн барилдаад цол аваад ахаар би ч гэсэн болох юм байна шүү гэдэг олон хүүхд багчуудад итгэл өгдөг байх л та. Өөрийн чинь ерөнхийдөө энэ амжилттай барилдаж яваагийн гол үндэс, гол үзүүлэлт одоо юу вэ? Нэх сахилга батл юм уу да сайн. Сахилгаоттой байж ирэл ер нь тэрнээс 1000 том 1000 хүчтэй байгаа сахилгаотгүй бол сайн амжилт гаргана гэж байхгүй шүү дээ. Би бас боддын сайчуудыг одоо хангаа бүрсэн хүм ботлзи мундаг үзэж байгаа хүмүүс шүү дээ. Тэд нар чинь хүнээс өөр юм уу жидэд байгаа даа биш шүү дээ. Тэд нар чинь гол нь сахилгаот сайтай л аахгүй. Тэрэндээ мундаг байгаа даа. Хүмүүс болохоор нэх өөр уур битмийн өөр янзрын юм ууж идэх дах шиг байл гэж зарим хүмүүс хардаад идэв шүү. Би бол ангаа мангаатай ойр өдгөө үед сахилгаот сайтай болохоор л юм байгаа шүү дээ. Мундаг байна. Ер нь гэхдээ хүн бол яг бэлтгэлийг бол адилхан хийж байгаа. Гол нь тэр бэлтгэлээ өрн таран хийчихгүй тулд сахилгаотыг маш сайн барих хэрэгтэй байна л гэж хэлэх гээд байна. Тийм. Өөрөнд чинь хувьд ер нь тэгэхээр энэ дээр бол одоо өрийг хамгийн том давуу тал гэж хэлэх нь байх тийм. Сахилгаоттай. Сахилгаоттай байсан үе байна байна. Одоо яагаад байна? А одоо саяа сахилгаот штэ гэж. Хангаа авраг та нар одоо анх бүх болох гээд эрсгэж их та энэ нэг гэрт хамт амьдарч ийсэн гэж юм. Ер нь тэгээд яаж одоо энэ ховд булганы улсууд нэг гэрт орж амьдрах болсон юм бэ гэж. Би ч нөө улсын аврагт 10 жилдээ явж байхад Загжавын Соён гээд одоо аймгийн арслаа хөвдөө. Аа. Соён бахтаа танилцаа. Тэгээ хот руу ирээд хотгоо уулзаараа гээд тэгээ хотод орж ирээд Соён бахтаа Соён бахын амьдардаг байсан гэрт нь өтөр. Тэгээ хангаа өдөө очих зурдаг гээд хангаач бас жоохон хамаархдаг байхгүй Соён бахтаа. Аа зөв. Тэр хоёрш. Тэгээ бид гурвч нэг гэрт амьдардаг байсан. Хамт бэлтгэл сургалтаа хийгээд. Аа. Наага том ото сайн хөхтөс юм аа. Ер нь хэдэн наснаасаа хамт байсан гэсэн үг юм дэрч. 2007 онд орсон 8 9 9 оны үед юм уу? Аа 9 онлох. За нэг 19 20 тал байцхан тий. Анарч тий. Тэгээд ухаан үед одоо хангаа авраг маань ямар хуу хөхт байв? Та хэд одоо хоорондоо ингээд нэг гэрт амьдарч их та ер нь ямар хуу зориг тавьж юу голдуу ярилцаж ихтгэл сургалтыг хийдэг байсан бэ? А тухайд яг Соён бахыг дагаж хийдэг үүтэй. Соён бах бол тухайд сахилгаот тэр мэрэг сайн суулгаж өгсөн л дөө. Илүү дутуу хөдөлгөөн хэрэггүй зөвхөн бэлтгэлтэй анхаарах хэрэгтэй.
Арын шир юмнуудыг бас Оюнбах бүтээр заа зөвлж дагуулж хийжсэн. Манай ангаш тийм урт үзүүтэй өндөр хөөхт ус. Штанга даахгүй ч нэмчих нэмчих гээд харагдаад байдаг. Их шаргуу байж дээ. Тэр үед нь ийм авраг олчихно гэж одоо ер нь төсөөлөл байдаг байв. Өөрөө бид дуурах тухай үед ийм авраг маавар гэдэг чинь юу яаж тийм төсөөлөх үү? Одоо 3 бэлтгэл хийдэг бүх хүн нэг дор амьдрахаар одоо тэгээд хоол унд гэж нилийм ордог багтаа ер нь хэр идэв та нар? Хоол ундаа сайн иднэ. Хоол ундаа хангай өтер хоолоо хийгээл тэгээл. Сайн идэ шүү. Аха. Биш нэг сайн иддэг юм аа. Хангай Соён бах хоёр бол сайн иддэ шүү дээ. Том бийтэй асууч. Аха. Манай хангай авраг ер нь за барилдааны нь бол одоо ингээ Монголын ард хүмүүс бүгдээрээ мэддэг бас сайхан барилгаж, томорхож хүнээс илүүрхэж барилддаг. Зан арын шингийн хөвд. Хүний хөвд ер нь ямар хоёр хүн бэ? Сайхан хүн шүү дээ манай хангай. Илүү зүтүү юм зам байхгүй. Хүн амт ялгаж байна зан гэж харцахгүй сайхан шүү дээ. Аа. Сахлагууд сайтай. Авраг болоход нэх баярлал уу тийм. Оо баярлалгүй яах вэ? Монголын ард түмэн тэр даяараа л баярлалаа шүү дээ. Одоо тэгээд нэг гэж байсан юм чи бүр онцгой баярлал байх тийм. Аа. Одоо ер нь бэлтгэл сургууль дээр хоорондоо хэрэг байдгүй. Аа хаяа очиж гин. Хангатай хийхэр хэцүү гэдэг юм аа. Шидүүлсээр аа, өргөж шидүүлсээр аа. Хангаа дууддгий хаяа тэгээд заримдаа би айгаад ашидгүй. Өргөж аваа шидчихнэ, өргөж аваа шидчихнэ. Тэр ер нь бярна. Одоо энэ цаг үед барилдж байгаа усудтай харьцуулах юм бол ер нь ямар вэ? Хангаа гэхдээ сонио ер нь нэг зуны дотор л амар бэр орцсон шүү дээ. Би өөрөө бас ойр байсан юм яахад. 8-гийн зам болдог жилээ юу хангаа. Авар нь явахтаа битэр барилддаг байхгүй ойлхон нэг зааланд. За. Оо биш тэгч нилээд даваад хангаа гэж нилээд даваад. Тэгээ намар нь орж ирсэн хангаа. Намар нь орж ирсэн дуудаад өөр өдр шийдэл барилдгий. Тэгээ очисон чи 10 барилдаад би 10 унтай хангаад. Нэг зуны дотор хангаад гэж амар хүчтэй болсон шүү дээ. Тэгээ зуны амралтаараа юу хийсэн? Зуны амралтаараа хангаа элс хийсэн л гэж ярьдээ өөрөө. Аа тийм үү. Нэг зуны дотор л барьтаа болсон шүү дээ хангаа хүчтэй. Аа яа. Тэгээд чи насч тэгшрээд ирсэн баг тийм юм уусаа жигдрээд ирсэн тэгэл. Тэгэл би хангаад хэлжсэн за чи энэ жил бүх өргөнд угаасаа алах واخа гэс. Тэгээд угаас тэр жилийн шууд болоод эхэлсэн шүү дээ. Цаашаа тэгэлсэн. За тэгээд улсын баяр наадамд хэдэн оноос ер нь анх зотгөлж эхэлж ива энэ төрийн наадмын дэвжээ гэдгийг ер нь анх үзэхэд ямар байдаг юм бэ? Оо анх зэрэг зүг зөнгөлт рүү орох чинь ерөөсөө амар шүү дээ. Том том бөхчүүдийг хараа зүгээр айсан л юм байна чи. Юунаас нэ? Юу сүрдмээр сүрдмээр авар гарсан гоч зүгээр амар амар том бийт. Тэгээд тэд нараас чи айгаал анх орох чинь. Эхний 2 жил зүгээр айсаар аваад гарч байгаа. Юу тэд нартай тэгж барилдж барилдах. Төсөөлөгдөхгүй байгаа. Хаар зайсаар аваад гарсан. Тэгээ би чинь юу 10 онд орчлон болчоод биш 10 11 онд орчлон болоо тэр жилээ жи ойн жил өвсөн шүү дээ. Тий, 90 жил яваа. Тэгэхээр ирж шууд аймагаас ирж барилдаад тэгээ 3 дээр Усгаадан Батхойг ахтунаад. Тэгээд нэг дараагийн 2 жил нь аймагуудаараа барилдчаад. Тэгээ 13 4 оноос эхэлж барилдсан улсад. Тэгээд 14 онд бас гайгүй 14 5 онд бас гайгүй болсон. Аа. Бүх өргөн мөргөн төснө гайгүй үзээд. Тэгээ 15 онд улсын наадмын 2-ын оноолт сонсоод бүгд бөхчүүд нэг арын өрөөнд байцгаж ирсэн. Амар сайхан ямар гоё таараа байл хэл хүмүүс тэгээд. Баяа хонгорын дамдах тухайч бас барилдахаа болж ирсэн үе нөхгүй. Аа. Тэгээд амар сайхан л гоё таарсан байна гэл. Бүгд тэгээд тест. Тэгээд гараад барилдах дамдах би унсан шүү дээ. Хүмүүс гоё таарсан байл гэл. Аа. Дамдах чи хашир хүм явахгүй намайг. Дамдах чи өөрөө бас 2 3 4 давж исэн юм шүү дээ. Улсын наадам 4 давж исэн юм шүү, тийм ээ. Тоо юу тэгээд том сургамж болсон доо. Яаж унах вэ тэгээд? Би чинь элэг үсэн аваад шуудаг аваад ингээд төлрөө нинхэр жихэр ингээд татдаг байсан юм байна. Аа за. Хүмүүс ер нь дандаа жийдэг байсан бохоггүй яг ингээд яхаар. Аа. Тэгсэн чинь яг тоо юу улсын наадам 2 дээр дандаахын шуудаг ингээд аваад ингээд хөлийн нэгс шөлөө жийдгүү. За. Жийж байгаагүй хүн байгаагүй юм чи угаасаа би тэгээд шууд хайрчихсан авч жийхгүй болохоор хөл ингэж авч угаасаа мэдэхгүй шүү дээ. Аха. Тэгэхээр нүгөөсөө гайхаад яагаад жийхгүй байна гэдэг чи угаасаа
байна гэж. Тэгсэн чинь дамжаах тэр чигээр цааш нь гуйдаал. Тэгэл үгүйс. Яга чихгүй байгаа юм болоо гэж бодоод тэр хооронд тэгээ нөгөө хүн чинь юу ах вэ? Тэр чинь тэгээд ямар уу тэгээ удаан байгаад ах биш. Зур сийгэл өнгөрж байгаа явдал тийм ээ. Тухайд өмнө угаасаа ерөөсөө хүмүүс бүгдэлж ийдэг гэсэн бохоо өдрөө инкерч мэдээж хөлөөж ийдэг. Тухайд дамжаахын тал нугаасаа баруун байсан. Тэн дээр өөрөө бас ингэж гойдог ингэдэг л хүн байсан байлээ. Тэр мөрийн сайн мэдхгүй тэгээд гойдуулаад 15 он тэгж унжилаа. Тэгээд дараа жил тэр ер нь тэгээд хүмүүс бас за жиихгүй тохиолдол байдаг юм биш үү гэдгийг мэдсэн хүн чинь бас тэрэн дээр дахиад барилдаандаа анализ хийх нь шүү дээ. Харин тэгээд яаж өөрчилсөн тэрийгэд одоо жиихгүй байвал яах юм байна гэдгийг яаж тооцож байна. Но тэгтээ ер нь их хин жийд юм дээ. Ганц л жийг гэдэг юм лээ. 2016 оны одоо бас их Монгол улс байгаль үүсгэсний 810 жилийн Ардын хувьсгалын 95 жилийн сайхан 1304 бүх барилдсан том ан жилийн наадамд начин болсон байдаг. Тэгээ энэ хугацаанд ер нь өөрийгөө одоо начин болчих бас нэг хүсэл тэмүүлэлтэй мэдээж хэрэг автаж явсан нь ойлгомжтой. Яаж бэлтэж энэ төрийн баяр наадамд ер нь яавал нэг тав давчих юм байна гэдэг бодолтой байв. Тэгээ бас тэр аймагт очиж барилдаад бас нэг эрэмт мэрэмбэ ахиулчих бодол бас байгаад байсан юм байна шүү дээ, тийм ээ. Тэ 15 16 онд ч бас тэр бодол гайг болсон байсан юм аа. Тэрнээс өмнөх жилүүд нь болохоор улсын наадамд ер нь тэгээд үзээгүү гэж боддог байсан. Угаас өөрийнхөө багцаа хүм мэдэн шүү дээ. За энэ зүдлаа юм байна. Аймагтай арай зэтэй байх гэсэн. А 15 6 онд болохоор ер нь жоохон шийдэжсэн байсан үйл дээ улсын наадамд. 15 онд ч би хичээж исэн юм аа. За хичээж хэрвэлдэж исэн. Тэгээд тэгж хоёрын доод удаа 16 онд нөх аймагт хичээгүү юм аа. За ер нь тэгээд Аз яндон таарахгүй тэгээ тэнд л бол энд л унах юм байна. Аа. Тэгээ 15 16 онд Аз яндон ивэсэ. 3 дээр нөө арслангууд үлдсэн нуурдаг шүү дээ нуураад. Аа. Батмөх, Фернлен батмөх гэж цохны арслан тавьжээ. Тэгээд барьцонгоо болоод барьцонгуулаад надаас сонгоод өөрөв. Тэгээ араар ингээ мордоод нэг шиг шиддэг хөх. Аа. Тэгэхээр би ишигээ гараа тулаад ингээд атчих. Тэгээ Батмөх бас өөрөө жоохон гайхаад угаасаа өөрөө яг давж явсан юм шүү дээ. Мэдээж ингээд барьцсан араар нь мордсон, хөл нь орцсон. Тийм бах. Тэгээ ингээд шидчихсэн аахгүй. Аа. Тэгээ би тэнд гараа тулаад тогтчихгүй. Тэгэж нэг юм гороо давж аваад. Тэгээ дөрөв дээр харин азар багштайгаа, элэг багштайгаа таарат. Тэрнээс нэг зүрсэн болов дээшээ Батмөх цаа. Доор нь Содном дөрж гээд хоёр амир хүн байж байгаа шүү дээ. Нэг зүрсэн бол тэгэл уучлаарай шүү дээ. Хийцүү шүү дээ. Тэр хоёртой таарчих юм бол тэр хоёр чинь тухайд амир байсан шүү дээ. Тэ. Тэгээ Аз ивэж тэгээд багш маань цол аваараа гэж юрэж өгөл тэгээл сайхан нутгийн хаах баасан дөрж манай багш булгаанд ивж яаны багшаараа улсын нэчин цолны усхийг алгасан да тэгээд. Баасан дөрж занд бас баярлж автыг сайхан төрийн том цол алхуулж өгсөн тэ. Тэгээд багштайгаа таарчна гэдэг ч одоо бас л мянган бүх дотроос одоо багш хоёр хоорондоо таарна гэдэг ч үгүй мөн ховорхон байх шүү тийм ээ. Дөрвийн нугаан дөрв 5 дээр хоёр багш байх байх. Дөрвийн нугаан дээр очиж багштайгаа таарна гэдэг чи ер нь тэгээд начин болох хүнийг бас нэг тэнгэр цаанаасаа ивэж ийж тийм юм шүү. Тэрнээс тухайн тэр жил тэгж хоёр багштайгаа дараалж яаж нэг начин болж авсан. Тэрнээс тэгээг бол одоо бас чадаагүй тэгээл аймгийн арслан бас явж яаж байхыг хин үсэх үст те тий шүү. Тэгэхгүй тэгээл яваал байл яваал шүү дээ. Тий. Тэгээл сая мижид сүрэн очим манаа нэвтрүүлэхт ороод явахдаа тэгж хэлчихсэн. Аймгийн арслан гэдэг бол яах вэ? Хөдөлмөрлсөн хүн ирдэг. Улсын очим гэдэг бол одоо хувь заяагаар ирдэг цол юм аа гэж Сэлэнгийн зоригт очим бид нарт хэлдэг байсан алдар дээр гэж хэлчихсэн. Нэрэн бодоод байхад тэр бас их ортаагүй шүү дээ. Аа магадгүй бах тэр мин сайнэр бас болдгоо бах те. А чи мөнгөн Баатар арц гэхдээ мундаг байсан тэгэл олон жил үжиж ялла ш тэрний сайнэр бол тэр юм чи дорнол авчихаар ш. А юм тохироо бүрдэж өгөхгүй л бас байгаад идэв ш бах те. Тийм бах. Өөрийн чинь хувьд бол хайрцан гоо ихт тохироо бүрдсэн байж шүү тийм. Азтай тэгээд яаж нэг юм яасан. Аха. За хайлаа тэгвэл тэр начин болж байсан үеийн одоогоос 6 жил өнгөрчтэй тэр наадмын нэг иргэн харын энэ дэр.
Хүндэт наадамчда алдар цулан орууд эрх мөндөд наадамчда тодор төр 2225 жил их Монгол улс байгуулагдсны 810 жилийн гоо өндөсний баяр наадам ард хэвсгийн 95 жилийн гоо их баяр наадамын хүч төхийн барилдааны 3-ын дуваа гэдэг. Улсын наадам гэдэг ер нь жирийн барилдаанаас ямархуу байдаг. Тэр ара ингээм ордоо шидэж байгаа даа ш. Аа тийм. Тэг тэгж чад. Яг араар мордсон байсан байх шүү дээ. Гин гар толоогүй л ер нь дуустал гэж байна шүү дээ. Мариат өдөө ичхэн их сургуул нүү манд компани юу хаймгиар самарсан хүнд байдлаас их гой гарч ирсэн байж тээ. Тий. Барцаацаа авсан гарцаа байхгүй шидчихсэн газар юм байна тий. Одоо нааш шидэн ингээд. Араар наашаад мордсон. Одоо шидэн. Амар сайхан бол энэ сайхан догтж үлдсэн. Хаймгиарсан дэлгэр сайхан ямар сайхан. Завхан хаймгиарсан баг. Сүүний барьц задардаг л өөр их нь гол алдаа болжтэй тийм ээ. Осэмгийн хоол сумын хариата дөрвийн даванд багштайгаа таарчаад баярлсан. Оо тэгэлгүй яхаа багш. Элег багштай таарад багш тэгээд начин боллороо гэж зэрэгэл явуулсан тэгээд нутгийн хахаар сайхан. Аа. Хоёр багшаараа дамжаал начин болцсон шүү дээ. Тэрнээс багш магш энэ үед чи юу? Бараг наваг хаяхаар байсан багш. Элег багш магш чи. Тийм үү? Тийм үү. Мундаг өссөн шүү дээ багш. Би бол ягаад хаяхгүй энэ үдсэн бол. Хм. Наа зур дараал. Угаасаа намайг өөрөө бүх болгосон юм чи мэдэж байгаа шүү дээ. Юу хийдгийг багш бол. Хүн дээр харж байгаа дараа тань шүү дээ. Дөрөв давчаад байж хад бас дур цаа. За, багш навлаа шүү гэж хэлсэн үү? Аа, тэгчээ угаасаа манай булганаас хүмүүс давцсан. Отхон Баатар ажлын марслан давцсан. Тэг битэри нэгийг авъя гэж тэг эргэлж эргэлж. Тэг наваг авсан. Аа, тийм үү. Битэри хоёр талд нь суудсан байгаад байдаг. Аа. Бас яг хэцүү байсан баг. Манай баасан дор цаанд ихтэй бас нэрвүний хөвд их сайхан баг тийм шүү дээ. Тэгээ залуучуудад их үлгэртэй ч хүн юм шиг байна тий. Би гоё зүг авч байна. Манай булганы өгчүүд чинь ах нар юу нэх гоё шүү дээ. Би зүг авч байна. Аха. Сайхан сайхан шүү дээ манай ах нар чинь. Авин даваа гэдэг. Тэр цаана яваад байна уу хоёр? Тийм байна. Нутаг уснаас бүх олонтой газрын залуучууд сайхан шүү тийм ээ. Нэг харж яваа ах нар нь ингээд гарч ирж байгаа дүүнэрийг эртхэн шиг цолны усаар алхуулаад өгч. Тэгээ энэ жил ингээд маск авах байхгүй юм бол би тэгээд бас судлаа штт. Хин намайг авчдаг гэж яах тийм үст тийм. Яг оо тэгээд тэрнийх нь ачиг сайн барилдаж хариулна гэдэг нь чухал тийм ээ. Тийм, бие зүг авч байгаа сайн хичээхэл ч тох байхгүй сайн барилдах хэрэгтэй. Аа. За, 6-гийн даваанд. 6-гийн даваа би энэ Васкогийн барилдааныг 5 дээр үзээгүй. Тэр нь их алдаа бас. 5 дээр яг намайг хайдаг мөхөр айсан мэт л нь шүү дээ, таачрыг. Яачдаг үл хэлж байна. Давуулаад дутгачдаг аа. Оо тий, давуулж аваад. Ерөөсө гар хөл хоёр нь яг зэрэг явж байгаа юм. Битээр чи өмнө 2 барилдсан би 2 хайцсан байсан тийм 3 дахь барилдаан дээр ингэж умж байгаа хөөх. А тийм үү. 2 хайцсан учраас бас 6 дээр бас үзээтэй гайгүй гэж бодож байгаа шүү би өөрөө бас. Аа. Гэхдээ энэ жил бол Вас хөгийн хурд мурд гэж зүгээр онцгой байсан уу наач. Аа. Хөлний хурд, хөдөлгөөний хурд мурд гэж байна. Тэгээ Вас хөг их тийшээ үзэх байх гэсэн тэгээд. 7 дээр төрөө хөхөд унсан да тийм эгш. Онцгойсэн шүү энэ жил Вас хөг. Аа. Хурд мурд хүч гэж бас. Лавчраар харцаг бас тэгж ирсэн. Би ч бас нэг урд нэг 2 3 хайцсан ер нь Вас хөг урнааг уу болсон. Хайцсан гэж хэлжсэн. Аа сөн хөч угаасан. Амар бяртай байсан гэж ярьж ирсэн шүү. Тий. 100 жил ёо. 95 жил ёо. Эхэл бэлдэж орж ирсэн байх нь шинж явах та тийм ээ. Тий. Та нар ч одоо 14 начин төрж илүү төрж ил. Тэ олон начин. Хойноосоо 3 талхад байна. Тэг нэ эрен бэрэ төрш тэгэл. Ахан хурд явж штэ. Болгон аймгийн Селингс Мариат Болгон ангай дэвч Ньюмэнд компани өдөө чинь сургуулийн бүх аймгийн арсан дэлгэр сайхан ямар сайхан Монгол улсын нэгэн цолныхон үнэт тэмдгийг Монгол улсын ерөнхийлөгч Захагийн элбэгд оржоос хардаж явлаа. Эндэрт гарах энэ мэдрэмжэр нь төрийн цол зүг ямар байдгийм бэ? Оо сайхан байлгүй яах вэ?
Өөрөгч начин болоход хамгийн их баярлсан хүн одоо хэн байсан болоо? Аа мэдээж одоо хань ижил байлгүй яг уу тарч. Хэдэн жил хоол хийлгээд идсэн ч. Яг л үлжин жил жингээ хоолунд хийлгэж идчихэл тэгэл очоод нэг шинэ адамд яадаг тэгэл унчаал гэртээ ирэх бас хэцүү шттэ эхнэрийнхээ царайг харна гэдэг ч. Аа. Баах амьдрал бүх баах идэж бол баах хоолунда яаж яачаа тэгэл очоод. Тэрнээс устдаар болвол гайхуул тэ. Начин болох тэгэд ер нь ямар байдг юм байна? Дараа нь ингээд то начин цолтой бүх бол цэнгэлтгэс гараад ирэхэд ардх юм яаж хүлээж авдаг болдгийг юм байна. Олны дунд орох ямар байдгийг юм байна. Аа тухай үед сум орон нутг руу очиод амтай ахт өнөр сайхан талтай хүлээж аваал наан цаан гэл. Нутг орноро явахлагаа юу юм да начин болцоод ийшээ булган нутгаараа сайхан. Аа. Начин болчоод тэгээд улсын начны хэмжээнд одоо барилж чадах уу яах вэ гэж их санаа зовчихсан л та. Улсын начин хүн ч бас гайгүй барилдахгүй болохгүй шүү дээ. Тэгэхээр аймгийн арслан бол бас яах вэ? Тэгээд дээр шам уунаад яваад гэж бол. Улсын начин хүн ч бас нэг гайгүй үзээд авахгүй болохгүй гэж. Тэгээд бэлтгэлээ бас хийж эхэлсэн. Эх нэрээ хоол хийлгэж идчихэл гэлдэг чинь. Ер нь өөрөө хэр хоол хийдгийг гэртээ. Аа гэртээ свич одооч нэг хийхгүй. Тэгэхээр дээхний үед яг нөө соён бах махтай амьдарч байх үед бол тоогооч байлаа шүү дээ. Хоолыг болж шүү дээ. Гэлцүүлдэг. Цой мөнгө болж шүү дээ. Жинкээ утаар нь хийдэг байлаа шүү дээ. Одоо ер нь бэлтгэл хийгээд тэг хоол хийх чинь завд за ер нь хомс байна. Одоо бэлтгэлээс ирэхэд хоол бэлэн тэгэл явах хоол бэлэн л байж шүү дээ. Манай эхнэр чи ажилтаа гэхдээ өглөө 5 цагт босоод миний нөгөө өдөр идэх нэг 2 дугаар хоол моол бүхнийг бэлтжээд ажилдаа явдаг хөөх. Аа. Өдөр аваад тэр хоолыг нийтэл байж штэ. Айд та тэгэхээр бас тэгээ тамирчин хүний ар гэр гэдэг. Оо зөв хамгийн чухал штэ. Аа. Сайн дэмжижээд тэгээ амжилт гарах штэ. Одоо 2 амбул хөдөл явсан. 2 нэг хүүтэй байна аа. Аа. Өнөөдөр манай хүүгийн төрсөн өдөр болж байна гэсэн. Оо зөө. За хүүдээ хэн гэж нэрэв үү? Одоо энэ наста. Буян тогтох. За. 5 наст. Аа. Ямар учиртай нэр хайрлал одоо манай Монголын ард хүмүүс бол хүүхдүүдтэй бүхний нэр их өгдөг. Бүхчүүд маань ер нь хүүхдүүдтэй яаж нэг боён тогтох гэж ба тээ. Боён тогтох гэж тэгээ боёны тогтоож аавал тэгэл буюу арвчих гэж үржүүлэл явчихна та хүүхдүүд тээ. Тэгтээ боён тогтох гэж бас авраг маврга байсан юм лээ. Цэн ханы боён та аврах гэж ундаг өөх бай, домхтой өөх байсан юм шиг байна лээ. Нори өөрсөн хөшөөн одоо мөхас өмд байдаг шүү дээ тийм ээ. Аймгийн арслан цолтой ер нь барилдж байх та. Аймаг цэргийн цолтны барилдаанд хэр барилдсан бэ? Улсын цол хүртгэсэн хүмүүс ерөнхийдөө заалтай хэмт хэр вэ? Аа, улсын цол хүртгэсэн хүмүүс аймаг цэрэгт бас нэг гавьяггүй. 8-д нэг 2 удаа үлдсэн. Улс аймагт бас нэг 1024 ч нэг 8-д үлдсэн. Аа. Тэр хөөл. Тэгэл анзаар нэг начин болж авсан да. Тэрнээс нэг амар сайн байгаагүй шүү дээ. Яг одоо бол сайхан барилж байгаа нэг начин цолондоо бол дүүрэн л барилж байна. Яг ингээд начин болсныхоо дараа жилийн наадамд баасан хүү харцгатайгаа дахиад дөрвийн ууран дээр таарсан юм би л одоо уржил нунцсан хүн чинь дараа жил нь бас нэг юм бодчлагаараа байлгүй. Аа тэгэлгүй яг хаа тэгэл 2 унаал. Баас хүч ер нь над бол гэлийн татгал гэсэн үг шүү дээ. Улсын наад ба 2 жил хаагаа ичээд. 2 жил таарчдаг. Тэгээ тэрнээс хойш чи харин Ястаа даа гурунааг юм байлээ шүү тийм ээ. Дандаа солныхоо даваанд гарч барилдсан тав даваа гэж хэсэ. 18 онд 4, 19 онд 4, 20 онд 4. Тэгээд энэ жил 4. Дөрвөн удаа 4 давчлаа. Тэгээд энэ хугацаанд бас нэг цолоо баталчих боломж байсангүй юу? Аа тэгээд үзэл хэмжээндээ тулаад угаасаа биш нэг 4 даваал яг миний хэмжээ тулаад байгаа юм чи тав дээр очиход л. Аа яг 16, 17, 17 онд бол угаасаа би яг 4 даваал тав дээр яг тооцоолоход тэр 16 мөх дотор чинь тэрийг хайч хулуу гэсэн бүх үлдэхгүй хавчнад бол 17 мөнд чинь дандаа л 18 мөнд 18 мөнд чинь дандаа л мундагуд үлдсэн байгаа ш тэр дотор бол а яг хас сүүл рүү 19 мөнд бол яг харьцан гоо гайгүй доор олон бөхчүүд гарч ирээд 19 мөнд чинь тэр жил анар заанд ундаг баах тэ анар тунсээ 3 бөхөс анар намга аваад тавихгүй анарт ч таа амир унсан. Ингээд барьцаа авцсан. Нөө энэ барьцаа авах гээд ингэсэн чинь.
андар наваныг өшгөлдөг байхгүй. За тухаас өшгөлдөг шүү дээ. Тэр нэг нэг жоохон дутуу орцсон. Аа. Тэгэхээр би тайвширчихгүй юу. За энэ гайгүй юм байна гэж бодоод дахиад жоохон ингэсэн чи яг энэ дээрээс тохон дээрээс ингэж аваад өшгөлдөв. Аа. Иш эргэл дээш хараад ингэж ямар амархан унч ваа гэх тэр орж авирын бодцсон дээш харцсан явж байгаа шүү дээ. Тэгээс их газар ороод гуулсан та. Аа. Уржил нь болохоор төрөө бүхэд унтсан шүү те. Тэ. 18 онд ч. Цоор орох тав дээр. Тэ. 20 онд болохоор яалаа. Төрөө сайхан цаанд. Тэгэхэд энээр дөрөв хин хэнийг хайж гарч ирсэн юм. Дөрөв дээр нямаа өмнө гоё нямаа арчланг. Нямаа начин чин тэр жил ангаа ургыг хайцсан. Аа гур дээр шуугаан тарьсан байсан юм шүү тийм ээ. Цааш дөрөв дээр бас алхтаа сайн ч байсан юм аа нямаа бас. Аа. Яаж хийж. Хоёр ч өмнө бэлтгэл дээр бас олон барилж ирсэн л та. Тэгвэл би ганцхан тэр өшгөлөө хийгээгүйсэн байхгүй. Өөр юм ихээр хаяадсан байхгүй нэ мата арилдахтаа. Тэг ганцхан тэр өшгөлөө хийгээгүй байгаа ч. Аа за. Тэгээ яг ганц тэр өшгөлөө хийж нэг давсан. Тэг нэма дараа чи наваг ерөөсөө өшгөлөхгүй байсан шүү дээ гэсэн. Ганцхан аадвар. Аа. Тэрийг хийцэн байсан бол энэ ямааг хайхад хэцүү л дээ бас. Наадмаар орохгүй шүү дээ тий. Гэхдээ ер нь зарим нэг юм хийг бол бас жоохон хадгаламаар юм шиг үлээ. Хийхгүйгээр наадмаар нөөгөөд тий. Тэгэхгүй яг юмаа хийцдэг тэгээд тухайн үед дээрээ байдгүй. Нэг мэхэнд хүн хоёр унахад хэцүү шүү дээ тийм ээ. Одоо бүрв сайхан зантаа ер нь яаж барилдгийг ч уучихсан. Бүрв сайхантаа гарах ч байгаасаа тэгээд ер нь эвлэрсэн гарсан л та унахтаа. Би угаасаа өмнө нэг сайж байгаа. Угаасаа хайх боломж юу ч байхгүй надад. Аа. Олон таарсан, олон унсан. Угаасаа надад юу ч би хүч хүрдгүү маа. Угаасаа ягаад ч дийлдэггүй хүн гэж байна шүү дээ. Аа. Угаасаа ягаад ч дийлэхгүй юм чи. Монголдоо Монголдоо нэмэргүй юу? Ямар ч нэмэргүй. Тэр хоёр том гар ши ойртуулахгүй шүү дээ. Өөр ингэчээд. Аа. Ойрцсон ч тэгээд өргөж аваа шийдсэн цааш. Тэгээд тэг цайчаад дараа нааг нэг. Одоо өгшин чамайг дахиж авахгүй гэж хэлсэн бүр. Бүр сайхан. Тэгээд одоо аваа гэл байгаа. Өөн баяр болж байгаа шүү. Аа. Одоо цааш нэг авахгүй гэсэн. За. Тэгтээ нэг хүн чинь амлуулаад байхаар бас шаргаа цагаад нэг яаж хаях вэ гэдэг нэг юм мэлтэх мэлтэх юм байхгүй. Оо уусаа ямар ч арга байхгүй. Надад бол аа. Арга одоо ч нэмэрхүү. Тэг би уусаа тэгж нэг яадгүй шүү дээ. Давдгүй хүн дээ. Одоо шинэ би өөрөөсөө доогоор султаа бүхтэй барилдаад унлаа шүү дээ. Тэгээ хүмүүс чинь болохоор дараа нь авч хаяна майн гэж ингэдэг шүү дээ. Аа. Би ерөөс тэгдэггүй. Яагаад гэвэл нэг барилдаа дийлэгүү унцсанч дахиад барилдаа дахиад унаа шүү дээ. Шүү дээ дараа нь тэгж авч хаяна майн гэж тэгдэггүй шүү дээ. Угаасаа хамгийн баа хийгээ дийлэхгүй унж байгаа юм чи дараа дахиад дийлэхгүй шүү дээ. Аа. Хүмүүс болохоор зарим нь тийм эртээ бөхчүүд байдаг юм да. Нэг унчаад дахиж авч маавч хаяж майдаг юм уу тийм. Аа. Наад болохоор тийм байдаггүй шүү дээ. Нэг юм сүмүлгээ дахиад бас аяхад хэцүү шүү дээ. Тэр дэлрүүд дийлэхгүй. Аа. Яа, өрд чинь нэр нь барилдахад бас их эвгүй. Одоо бүгчүүд барилдаанд харахгүй гэж ярих юм л та тийм ээ. Тийм бүх гэвэл одоо хэнийг нэрлэх вэ? Барилдаанд таарахгүй. Яаж ч болохгүй л хүмүүс байна л да. Таарахгүй гэсэн илүү. Тухайл бол одоо хин хин байна. Яагаад ч дийлэхгүй, яаж ч болохгүй. Одоо пүрэв сайхан байна, ботлзий байна, хангаа байна. Ингээл томчууд биш үү? Эндэрш үү? Яаж ч болохгүй. Ер нь бяртаа уусаа яаж дийлэхгүй юм ч үгүй. Аа барилдаан таардгүй эвгүй гэх юм бол одоо хэм байна. Бэмбуу дарж айргийн. Бэмбуу бас эвгүй шүү дээ. Барилгад ёстой эвгүй чи бэмбуу байдаг. Аа зоолгсон ч эвгүй төрч. Яагаад ах вэ? Оо зүүн талтай тэн дээр мэдэрнэ. Үлдцтэй. Цэрүү мөрөөс хөл гараа авчна. Аа бэмбуу бол барилдахад эвгүй. Тэрнээс бусдаарш нэх эвгүйсэд ахчих. Тэгээд барилдаан таарахгүй хөөс илүү. Аа. Яаж ч болохгүй хүмүүс байна эвгүй гэж бас байна тэгэл. Стол тийм байх та тийм ээ. Тэгээд энэ жилийн хувьд бол яг бай ардын хувьсгалын 101 жилийн ойн баяр наадамд бол өөрөө ч олон хүн цолоо ахиулчих болов. Баг гэхэд нэг баталчих болов гэж хүлээсэн баг. Заал танхимд сайн барилдаад бас олныг шуугуулад ингээд байгаа юм чинь. Юу нэг тийм ихтгэл хүлээлэгдэв. Гэтэл сайхан дөрөв давсан боловч одоо тавын даваанд одоо танаа нутгаас энэ жил дөрвөн начин төрлөө. Одоо тэрнийхээ тэр дөрвийнхөө нёгийг нь бол одоо Сумьяа хотыга нутгийн дүүгээ начин цолны усаа галхуулж өглөө тэгэт. За яг энэ дээр чинь бас тэгээд баярлагч усуд байгаа баах. Бас өөрөө үзчихгүй гэж бодож байгаа ч усуд байгаа.
Яг нөгөө нэг талаараа нөгөө өөрийнхөө нөгөө дэмждэг хүмүүсийн ихтгэлийг бас алдсан л да. Би чи яасан бохгүй. Наадмаас яг 20 оны өмнө болгонд очив байлтай зүр хангаад. Тэгээд хөлөө жоох юу дарж унаад. Тэгээд энэ шагаанд ирэх ин шүрмсэн урагдаад өөсвөл. Тэгээд нэг ясмас нус жоохон цууралтай нэг саху ясмас гэх тэр нь. Тэгээд би чи 20 оны өрөөс хөлөө эмчилүүлж хэвтэж байгаад. Тэргээ бас уу нуугаад байгаа шүү дээ. Өсвөл мөл болохоо ачлаа гэж хэлэхгүй те. Тэгвэл бас. Тэгж тэгж жаад наадмаар гараад барилцсан. Гурын даванд яг бас хөндөгддөй хөл маань. Хинтээ барилдлаа. Аймгийн харц ганц олбоо гэдэг. Тэгээд өрөв дээр яга тав дээр бодож байгаа. За за тэр тэргүү. Тав дээр аргаллаа ч гэсэн тэгээд 6 давж чадахгүйгээс хойш. Өөл гаруулахгүй юм чи шиг. Утгийнхаа дүүг сайхан. Цол ахуулъя та гэж бодоод нэлээд бодож байгаа шийдсэн л тэ тухай үед. Гэтэ ер нь өөрөө нэг зүтгэж үзэх бодол бол байсан. Уул нь байсан. Өвөл нь би гайгүй байсан. Тэр жил ч гайгүй өссөн шүү дээ өнгөрдөг жил ч. Тэгээд амлаж аваад гайгүй үзэл үзчихэр уусан байсан л да тав мод дээр. Тэгээ хөл бас жоохон тийм байсан болохоор тэгээд. Найдваргүй юм хэцүүлтэй тий. Тий. Тэгээд манай болгоноос ч сайхан дөрвөн мөрөн ч төрлөө шүү дээ энэ жил сайхан. Тэглээ. Утгийн ард түмэн яаж хүлээж авдığım байна тэрийг. Аа яг хөө тэгэл өөрөө үсэх нь үсчихгүй гэхдээ яг хөө нутгийн ханд үг дэмжсэн болж байна тэргээ тэгэл янз янзаар л. Тэгэл нарийн имийг үсгчэд мэдхгүй л дээ хөндлөнгөө сараад. Одоо тэгэл өөрөө чинь бэртэлтэй байсан ямар байсныг үл хүн мэдхгүй учраас бас хэцүү тийм ээ. Би ч ер нь наадмаар их нэрвтгүй энэ жил өстө онцгой нэрвц. Хөл жоох ангицсан байсан болохоор яадаг бол гэж бодоод. Хөндөгдөх болов яах вэ яадаг бол гэж бодоод. Тэгээ 3 дээр хөндөгддөө. Өрдний жилүүдэд 4 давсан бөхөс допингийн шинжилгээ авдгүй байлаа. Тэгээд өөрийн чинь 4 давчаа 5 дээр унаад байхаар улсууд бас ганц нэг хүн мерсер ярьж байхыг би сонссон шүү. Энэ амар сайхан шинжилгээнээс ухтагаад 4 5 давдгүй багч гэж яах шиг. Ер нь юм яриа өөрт чинь ч хэлчихсэн сонсогдчих. Аа би бас сонсчихлаа шүү. Эрчэн үйл чи хүний чи хэмжээ бас тулна шүү дээ. Өөрийнх нь хэмжээ 4 давлаа. Тэгээд цаашаа би дийлэх хөнгүү байна. Цөмж болно. Аа. Хүмүүс бас тэгж хардж болно л тоо. Аа. Гэтэ энэ жил 4 сая шинжилгээ өгсөн шүү дээ. Тэгээ энэ жил л өгсөн байгаа тийм. Шинжилгээ өгөөд ороо сууж исэн юм чи эхчээд өгөхгүй. За. Цаашаа бүглээд ингэ суудсан чи. Аа гэрсэн. За, сурах уу гэж. Шинжилгээ өгөхөөс очсон. Үгүй ээ бүхштэй гэсэн чи. Аа уушлаараа энэ дундуур сурах орж ирэх та. Бүгхээр л заавал том битээ болсон байдаг шиг надад тагшгүй. Өгчлөлтэй л юм нэв. Сурах угаасаа орж шинжилгээ өгсөх гэх дундуур. Аа. Нэг бүх мөхнөх сай үздэггүй болсод энэ томцолтой бүх мөхийг харчаад өөрөө нацалддаг энэ гэж асуудаг гэдэг өөрөөс чи нэг тэмэрхүү юм өөхөлч юу? Аа надаас ч нэх яахгүй тий. Зөв зарим нь яах вэ гэдэг зарим залуучууд нөгөө бүх мөх үздэг залуучууд энэ тийм таарахаар. Амар сайхан ач мөн үү гэдээ асуудаг надаас. Мөн гэхэр нөгөө яг мөн үү гэж. Яг мөн үү гэж би одоо ямар яг мөн гэлтэй биш. Биш юм биш гэлтэй биш. Биш ч юм уу мөн ч юм уу эргэлзээд гэж байна гэсэн. Яг мөн үү гэдээ асуухаар төвхтэй тийм яг мөн гэлтэй биш. Мон байна гэлтэй чи. Иргэний үл хөдөлтэй юм шиг тийм ээ. Бишээ гэлтэй чи. Яа тийм бол та одоо тэгж асуух хэрэг. Биш байх гэж бодоод өгд юм шиг байна. Нэг талбад барилж байгаа хүнээс арай өөр л харагдаад байна гэж хэлэхээр тийм. Одоогийн байдлаар ер нь улс аймагт арайч төрүүлж амжаагүй байна. Ер нь хичнээн удаа шүү өөрчлөд байгаа байна. Дөрөвт ямар ч нэг 2 3 үлдсэн баха. Дөрөв шөгийн дөрөвт. Аа. Өдөр төрөнд бол харин нэгч үлдээгүй бай. Гүтүр төрүүлэх санаа байна. Энэ жил юу болох вэ гэдэг үзэнтэй. Тэгээ одоо Монголын ард түмний хүсэн хүлээдэг сайхан том том барилдаанууд байна л да тийм ээ. Улсын наадмын дараа бол одоо цагаан сар ирэм билэгдэн. За цагаан сарын дараагаар бол одоо ингээд улс томхогэлсний баяр ерөнхийлөгчийн зам гэдэг тогтмол болдог олон түмний хүсэн хүлээдэг сайхан барилдаанууд байна. Энэ барилдаануудаас одоо ерөнхийлөгчийн замын барилдаан тарина. Шансаа өндөр 124 128 бөхөс шүгэн дөрөвт үлдэж байсан. Одоо тааш шүү тийм ээ. Тэ нэг дөрөвт үлдсэн. Тэрнээс өмнө би ч нэг 2 даваал 3 дээр унцдаг гэсэн.
хоёр давсан бөхч ерөнхийлөгчний цаг мага өгөөл ерөнхийлөгч зург мурга ахуулаад идэг гэсэн шүү дээ. Аа. Ямарсаа хоёр даваад багтчаад идэг гэсэн. Тасалгаан дарсан мөр гэдэг шиг аа. Тий, дөрөвт үлдсэн жилээ болохоор би яг хаа зүгээр яг тэр нь зориулж бэлдсэн л дээ. Циклээ тааруулаад яг тэр 29-нд аа сарын. Тэр жил бол өөрийгөө сайн бэлдэж чад зориулж тэр нь сайн бэлдэж орсон. Тэгээ бас яг хааг үзэл дөрөвт үлдсэн. Аа. Хоёлаа тэр 19 он билүү? Тий. Хоёлаа тэр барилдаа нэг энд нэг гараатай. Үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээх манд улсын 108 жилийн гоо Монгол улсын эрхчлөгчийн замын төлөөх Үндэсний бүхэн барилдааны нэг энэ даваа хэлж байна. Хэнийг хаяад тах? Авч түхэн барилдааны 2 энэ даваа. Чаргал зохны. Сайн ч 2 дээр. Барилдаа хэлдэг. Баруудалтаа машигна. Булган аймгийн Сэлэн гэсэн Мариат Нүүмэнд компани Булган дэмчээний холсын нэчин дэлгэр сайхан ямар сайхан 2 давлаа. Эрх мөндөд үзэжтэй үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээмэнд улсын 108 жилийн гоо зориулсан Монгол улсын эрхчлөгчийн замын төлөөх Чансаа Амдар шидэг 108 бүхийн барилдааны 3-ын даваа хэллээ. Улсын нэчин амар сайхан аймгийн арсан Ати 2-ын барилдаан гэдэг үсэн жигний барилдстай барилдаа өргөж өссөөр юм. Заа хөдөө зүсүүд аймгийн арсан Батархыг давсан гэсэн шийдвэр гаргасан байна. Гэнэт аймгийн Батчир хэлсэн мэдээ Тэлчин спортын орооны бүхөө аймгийн арсан Батарх аймгийн арсан Пүрүүгэр дээр 3 давлаа. За баруун талдаа Наач итээ тэнц гişгэл алдуулаад тэр хэлсэн. Санжаа урал дуу хоёр начин дээр юм их сайхан идэв байсан даа. Тэр сайхан шүү дээ. Овд аймгийн арсан Атиа гар давлаа. Эрхэм хүндэт үзэгчтэй. Үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээмэнд улсын 108 жилийн гоо Монгол улсын эрхчлөгчийн замын төлөө. Ер нь хөл мэх гар мэхний ер нь аль нь илүү оновчтой байдгийг даацтай байдгийг. Хөл мэхээ ихтэй бас гараараа жоохон яаж ижлээ нь л те зохицуулж ижлээ юм. Тэгээд хөл мэхээ. Улсын нэчин амар сайхан аймгийн арсан Зоригт Баатартай. Улсын нэчин амар сайхан аймгийн арсан Зоригт Баатар 2-ын барилдаан болон хүзүүштэй тонорголтой барилдаан болон доо. За зөвшөөр өргөлөө Зоригт Баатар өргөлөө өргөө тутах гэдэг юм болов да. Эн дээр би штэ лаг мэдэрсэн байгаа штэ. Тогцсон биш тэ. Өдгөр ингээд нь тогцсон хоо штэ. Тийм бай. Тэр нь чи юу ярам яр гэж яахын зур дүр гаргаад ирчих юм шиг. Аа. Өртөгийн бие биелдэр ойролцоо хөдөлгөөн хурдаа ойролцоо. Бүжгэндэг юм уу судтай барилдах ямар байдаг вэ? Аа зөргөө мөргөж хурд мурд гэж хэцүүлдэ бас аятай харж тогтоож л яахгүй. Аа. Тэг ингээд тавихт нь ачцсан биш тэ. Өдгөрөө цаашаа яахт нь тогцсон. Тийм бай. Эрхэм хүндэт үзэгчтэй. Үндэсний эрхчлөө тусгаар тогтнолоо сэргээмэнд улсын 108 жилийн гоо Монгол баг. Ерөнхийлөгчийн замын төлөө. Хоёр зөргөд хоёр чинь бие биенээ нэг дунгуултад байдаг. Аа нэг яст чи. Улсын нэчин отов ир аймгийн арсан Батбаатарыг улсын нэчин гаа ой улсын нэчин ямар тийм амлаж улсын нэчин амар сайхан аймгийн зам тав гэрэл нар хоно жүрэлт гарууллаа. Улсын нэчин амар сайхан аймгийн зам тав гэрэл хоёр юм барилдаан илүү сүн жигний ярьсан дөрлөө. За шансаатай одоо жилдэг 108 бүхний барилдаанд аймгийн зам цолтой 5-ын даваанд гарт одоо тунаж байна гэдэг. Гэрэл гэдэг залуу. Сайхан. Тун хурдан хугацаанд сайхан өндөр амжилт үзүүлж байгаа юм шүү тийм ээ. Тий, угаасаа сайхан зам. Дэлхийгээс 2 медаль авчлаа. Улсын зам болчлоо. Бүх цэргийн наадамд 2 төрөвчлээ одоо энэс ч байна шүү тийм ээ. Тий. Хавья тамирчин боллоо. Одоо ч улсын наадамд ирнэ олон жин сайхан барилт. Энэ дээр бол яг надад нэг арай жоохон туршлага дутаал надад унсыг тэрнээс. Аа. Би жоохон арай төрүүлээд эхэлсэн юм уу гэсэн бодлоо. Тийм байна. Булган аймгийн Сэлэн гэсэн мэрэд Нүүмэнд компани Булган дэмчээний холсын нэчин амар сайхан хүнд юм гэж гармаар хэлсэн юм. Тийм үү. Энэ дээр ингээл ич дуусч байгаа шлээ энэ дээр үзэл. Аа. Завханаас ирнэ нэг төрийн наадмын төрөө авах хүн ойрын жилүүдүүд бол я харахгүй лав гэрэл нэрлэгдэн дээ тийм ээ үзнэ лав гэрэлээр тав давж дөрөв жил өлчлөлээ. За 6-гийн даваанд улс ярцаг Батүлзийг ирж барьд хүүхэн өмнөж хөвөрж байна. Ингэж дөрөв төлдөөд Эрхэм хүндэт
үзэгчдээ өндөсний хэрэгшил бол тусгаар тогтнолоо зэрэг амьд улсын 108 жилийн өдрөлсөн Монгол улсын ерөнхийлөгчийн томын төлөөх хүч түрхийн барилдааны 6-гийн даваа хэллээ. 6-гийн даваанд улсын ярцаг бат улсын улсын чинь амар сайхны гамдаж улсын чинь отов улсын чинь хан уйг нар хонож өрөлдөхөр боллоо. Таны өдрийн 108 бүхний барилдаанд улсын ярцаг султай нэг улсын султай том ордонд барилдах юм ямар байдгийг энэ том газар гоё шүү дээ. Хөөцөлтөж явж хат хөөгөөд явж хат сайх тулаар гарч марч нэг гэхгүй байхгүй тийм шинжг ухаад жоох муутахад муутах төхөнд бол хоёр тийш нэг хөөгөөд явж хат сайх шүү дээ. За заан та хоёрын барилдаан тухайн үед ямар болж исэн юм. Аа тэгээд угаасаа дийлэхгүй юм ч тэгэл. Гэтэ сэтгэл зүгээр дийлэгдчихэд ирэх тал байна уугүй. Угаасаа дийлэхгүй гэдэг. Тахлын мараа дийлэхгүй ч байгаа. Төлжээ заантай барилдах хэрэг нь ямар байдаг вэ? Ингээ харахад бол надад ингээд доор нэг байна. Төлжээ чи ерөөсөө хөл гарна гэж хий заа гэж ер нь бас баг штт. Аа. Хөл нь гадраас нэг хүн дэрхгүй тэгээд хүн дэрөөс хөлн дээр нь очиж өшгөлөд хөдөлж байгаа юм байхгүй. Аа. 6 давж чац ойролцоо боловч тэр үе оо өргөн өргөн тэр юу нэг хамаа тэр тийм. Пярны хөвд ер нь ямар вэ? А ерөнхий барилдааныг одоо удаашруулсан байдлаар зарлж байна. Бидний дараа зайлаад очихгүй. Гарын үзүүрөө нэг хөнгөн домч те. Энэ ер нь отолжгүй нэг гэдэг чинь. Булган энгийн сэлэг. Яг энэ чихний ард бас жоохон цохилт ороод идэг байхгүй. А тийм. Одоо нэг юм үзэж ахсан чихний ард нь цохилт унагаад байдаг шүү дээ. Нэг зодооны юм үзэж ахт. Аа. Тэн дээр ч бас яг чихний ард яг энэ рүү ингээд шинжгэн дээр давуул яг энэ дээр жоохон ингээд гэрдэг байхгүй. Аа. Энэ дээр цохилт жоохон орно шүү дээ. Яг ямар хөнгөн гэж явж ахчих жоохон ингээд. Өмнө бас ингэж унаж байсан байхгүй. Аа. Тэгэхэд бол нэг жоохон цохилт ороод босч ирсэн. Нэг нэг гарах юм тийм ээ. Энтэн цог ингээд гэрч нэг юм итгэн дээр шаарцсан. Сайхан том барилдаанд дөрөв төлтөд эндэрт гарна гэдэг чи бас сайхан л байдаг бахт. Аа тэгээд дөрөв төлчихэр чи гоё юм блэ. Цаашаа нөгөө томчуудтайгаа орж нэг арын өрөөнд норж хариг цагаан байгаа бас ууцууд юм блэ. Аа. Бүх өргөн чигс бас тэгдэм юм блэ. Аа. Цай мөн цай уунд дуусах явд юм блэ дараа. Аа. Тэгээд тэр эндэрт сууж идэг бас арын өрөө рүү ороод ирнэ. Бүх чөттэй мань юу ярьдаг юм байна. Аа тухай наадмын барилдааны санаа ачин тэгээд тиймэрхүү юм ярьж байгаа л. Олон цай зууж байгаа тэгэл тарцгад хэл. Төр төлтөд зөв ер нь хоол идчихэд яваадах юм хэрлээ. Сайн уу дуучаал. Өөрхөн дээрээс явах. Өнгөрсөн хорч бас дөрв төлцсөн шүү тийм ээ. Яг 2 3 цай усаа орж. Айлг усан жигний ус дунгуулж татаад өвдөгл үлдсэн байна. Тэр хүн богнохон зайн дунгуулдаа батчихсан. Булган аймгийн Сэлэнгэс мэрэд Нью Майнд компани болон Ан Дэвжэний бүх Улсын нэчин амар сайхан дөрөв давж шөвгийн 8 ачаалгарлаа. Бүхэн онгодо давлаа та. За дунгуулдчихлаа амар сайхан нэчин гар дунгуулдэ давлаа. Булган аймгийн Сэлэнгэс мэрэд Нью Майнд компани болон Ан Дэвжэний улсын нэчин амар сайхан аймгийн гэрсэн зэсрэнгэр тав давж шөвгийн 4 ачаалгарч үллээ. Нэг хавирчих вий дээ. Зүүнтэлд марунтан зайлж мошиг шөмөрлөө. А төрүүний тэр хөдөлгөөн нь бол одоо хуу. Саа дунгуулдад очихлаа. Мөн ч гоё уран гоё татлаа та. Булган аймгийн Сэлэнгэс мэрэд Нью Майнд компани Булган Ан Дэвжэний улсын нэчин амар сайхан аймгийн гэрсэн Наранбаатараар давлаа. Наранбаатараа 6 давж их шөвгийн 4 шилгарч үлдэж байна. За алиг усан жигний ерсэн дунгуулдад очихчээ. Улсын нэчин амар сайхан аймгийн гэрсэн Намнусрынгэр 6 давсан барилдааныг аруулж одоо сайн 2-3 жил сайн бэлдэхгүй бол тэгэл 2-3 жилийн дараанаас бас судлаа боллоо шүү дээ. Нас гэдэг чи яваад гэн тэгэл. Ер нь тэгэл 35 хүрэхэд бол тэгэл цаашаа бас оо хэцүү шүү дээ. Монгол тоолч бас насыг явуулаад гэх юм аа. Саяхан л 30 гэжсэн чи одоо хий нас мастаа бараг жил арах гээд байгаа юм шүү 30 гэж байна шүү дээ. Том утгагүй. Хоёр насны мэд явуулж тань шүү Монгол таарч. Өрийг одоо ер нь сансантаа хүртэл хэмжээндээ сайхан барилдаж чадчих дээ гэж бодож байна уу? Арай чадахгүй байна гэж бодож байна уу? Аа яг хөө тэгэл боломжоо ашиглаад барилдаж байгаа. Тэгээд
боломжоор л байж байгаа гэж боддоо шүү дээ. Тэрнээс нээс илүү сайн барилдсан барилдна гэсэн юм. Яагаад гэвэл би нэг хүнтэй барилдахдаа бүх мэддэг чаддаг бүх юмаа хийгээд барилдтаа л дийлүүл дийлэл дийлэхгүй боломж байгаа юм шүү дээ. Тэгэл. Аа. Тэр нь өөрө төрөө нэвтрүүлэг эхлэхээ өмнө ярьж исэн. Одоо надтай хүмүүс таарахаараа өндөр хідүү, жин хідүү, турникем дээр 1000 сунаасан гэж үнэн үү гэж байнга асуудаг гэх. Аа, их хурцлаа асуудаг асуулт одоо. Тэ. Одоо ер нь энэ дээр бас манай үзэгчдээ тэр нэг сайхан хариулт өгөөл юм гэж ярих. Аа, турникем дээр чинь 1000 сунаас юм аа. Гэхдээ угаасаа юу гэж шууд барьж авал 1000 суных хөвдө тийм хүн баг байхгүй л гүтээ. Шууд 1000 сунад хүн гэж. Яг ихтэй нэг 65 ав, тэгээл 60 мар гэ, тэгээд 2 цаг сунаад 1000 сунаас ээ 2 цагийн дотор. Аа. Тэгээд хүмүүс удлаа өнөл гэдэг гэд, юм лээ. Угаасаа яаж шууд барьж авал 1000 сунах хөвдө. Аа. Тэгэр яг нэг ороод завс жоохон завсарлаа ягдсан байна тий. Нэг юмрхүү заалтаа тэгээ нэг орчо заалаа нэг торж ирээ дахиад 60 65 60 гээл тэгэл 55 50 гээл доошлоо л шүү дээ. Турник хийх хүний биеийн ер нь аль хэсгийг илүү хөвтэй хөгжүүлдэг юм бэ? Турник хийх нь одоо энэ үндсийн бүх барилдахад юунд нь илүү нөлөөлдөг юм? Хоёр гарын тамир сайжруулна шүү. Ер нь энэ бэлхүүснэ шүү дээш бүхэл булчинд ордог гэж ярьдаг шүү турник хийх. Аа. Сайн дасгал л та. Тэгээ сая энэ бичлэг үзчих та ярьж байна. Одоо том заалан цайхан юм билэ. Хүний хөөгд муутахад өвж яхад гэж байна. Ер нь хоёр гар сайтай байхад хүний ер нь сэнжиг ухаа яваадах амархан муудах. Аа муудна. Угаасаа би чи нөгөө золгоод шууд золгуул мэдээ шидэрч нааг ярддаг шүү дээ. Тийм учраас сэрүүнээс сайн хөөцөлдөж тэг жил сэнжиг мэнжгийн ухчиж жоохон муутах чийз өөрийнх нь төвчөнд авчирж золгохгүй л ирсэн. Нөгөө амир гартаа усууд чи шууд тэгээ золгох юм бол өгж аваа шидэж шүү дээ. Тэгэхгүй нэлээ ноолж нэлээ муутах чийз жоохон далж авч шүү тийм ээ. Дундалж дундалж ажил надтай зэрэгс ирж штэ хөч ядлаа. Тэгж ажил жоохон ойролцоо үзэхгүй бол. Тэгэхгүй очоо шууд олох юм бол тэгээд. Тэгтээ одоо ч бас дүрм харьцангуй сайхан болчлоо. Зэрцэнгоо монго энэ төр байхгүй бас үзэдэж болохоор штэ тий. Аха. Өгчүүд ч бас нэг юм нэми гэдгээ болчих. Сайхан жингээ хасаад. Хасдаг дүрмэн дээр ямар хуудалтай байгаа вэ? Хасдаг дүрм ер нь байх штэ. Тэгэхгүй бол Тэр шин тэгэл хоёр талаараа золгоол хоёлаа эцсэн тамирын дууссан тэгээд байгаа л үед бас байгаа л шүү дээ. Хичнээн цаг зогсоол шүү дээ. Аа. Тэгээд яг уу итгэх санаачлагыг нь харж яах гэдэг чинь тэр байх хэвээр хин хөдөлгөө хийгээд явж байгаа нь бас илүү санаачлаг гаргаад явж байгааг нь даавалах хэвээр л тоо тэр зүйл байх хэвээр. Аа. Ер нь гарч ирээд одоо сайхан ажилла барилдчихдаг бүхчүүдээс хурдтай гэлзуулчдаг хүмүүс дээр бүхчүүд ерөнхийдөө жоохон зугатаагаад ухрах гээд л цаг авахгүй золгох гээд байдаг. Тий. Яг ингээ хүн гарч ирээ сайхан барилдах гэхээр ухрах зугатаагаад байх юм ямар байдаг. Аа яг тэгээд бид нар ч өөрөө золгохыг л бодож байгаа юм шиг. Хөөцөлтөө нэлээ муутах нь л та. Ухрах зогоон ч тэгээд амархан бос ицэн шүү дээ. Тийм үү. Аршаага ингэж н яаж юм нэр чигээр уршаа явж байгаа нь гайгүй шүү дээ. Ааха. Бөхчүүч ер нь нэг ингээд сайхан барилдаад эхлэхээр үзэгчд маань тэр хүнээс илүү амжилт хүлээ гэдэг. Тэр хүнийг өөрөө тав даваасаа өөрөө шүгрөө чимэг нэмээсээ цол ахаасаа гэж ингээл хардаг. Өөрөө чи хувьд одоо яг сайхан энэ үлдэж байгаа эд барилдах насны хэдэн жилтэй ер нь одоо сайхан үзэндээ. Хэмжээндээ тэгээд тултлаа л үзэндээ. Тэгээд болох нь. Аа. Бэлтгэл сургуулийнхаа гурмыг ер нь яаж тааруулдаг болсон одоо. Одоо ер нь аль төрлийн бэлтгэлийг төлхөө хийж байна. Аа бэлтгэл энэ жил ер нь барилдааныхаа бэлтгэлд илүү анхаарч байгаа. Урдны жилүүд болохоор жоохон штанг их төлхөө гэдэг ус. Аа. Энэ жил бүхдөө жоохон одоо барилт хугацаа зохиулцсан учраас бүхдөө жоохон илүү анхаарал бүхий бэлтгэлээ жоохон илүү хийж байгаа. Штангийг бол тэр тэргүү барилтаасаа хашиг гэдэг ч болох юм чи. Одоо жоохон илүү бүх дээр анхаараа. Тэгээд хэдэн үлдсэн хэдэн жилдээ бас сайхан үзэндээ. Өөрөө ч одоо манай энд зохисж байгаа энэ зурглаач ах нэг ярьж ирсэн. Хөвсгөлд нэг наадам сургуулжилчаад дусаад явж исэн чи замын хажууд нь явган өнгөөж явсан. Гэсэн амар сайхан начин гүцээ явж исэн гэдэг. Одоо тэр наадам маадам дуусчаа тэгээд гүгээд яваад байдаг юм. Аа тэр шин зүгээр нэг кросс маягийн юм хийж авахгүй юу? Аа. Тэр гүдэх чи тэнд дуус тэгж гүсэн. Тэрнээс гадна би нэг хамгийн ихний болдог наадам чинь юунд бол тээ. Сэлэнгийн алтан бүлэгт. Аа. 6 сарын 20-нд болдог байхгүй. Тэгээ би очиж барилдаад таймгийн арчлан ус. Тэгээ одоос сэлэнгийн Саран Баатарахт ундаг аахгүй. Аа. Тэгээ жоохон хилаагаад үнсэ.
Тэгээд ер нь жоохон гүүгээгүй, жоохон амсгаатай байна гэдэг. Тэгээд алтан болгоч чинь сэлэнг ойрч машинтай явахад ойрхон сагдчихсан байхгүй. Тэгэхээр нөгөө машина сэлэнг рүү оруулчаад би өөрөө алтан болгоос гүйдэг байхгүй. Аха. Тэгсэн чинь 20 хэдэн км байдаг юм билээ тэр хоорондоо. Аха. Анхудаал гэж 20 хэдэн км гүйсэн. Тэрс нэг яж зах зам нь жоох иймэрхүү. Аа. Тэгэл гүйж байгаа яг нэг юм дээр гарч ирэл. За энэний цаана байгаа хэрэг байхгүй. Сүгэлтэй курьер аваад нэг орсон. Гүүгч ер нь сайн штэ. Амсгаа сайн задлж ийж. Аа. Тэгжээ жоох ажиллаж барилдахгүй бол амсгаа ихтэй бол ажиллаж явж чадахгүй штэ. Аа. Тэгэхээр кросс бол нилийн хийдэг байна. Ерөнхийдөө хүний одоо гол тэсвэр суулгадаг дасгал гэвэл одоо ямар байх? Аа, хоёр гар жоохон муудахгүй байна. Турникен дээр сайн сунадаг болохоор хоёр гар жоохон муудахгүй. Нөгөө хүнээсээ үлдчих чадвал хоёр гар нь үлдвэл сарай гайгүй л дээ. Тэгээд сайн гүйдэг амсгаа гайгүй л тэгээ гайгүй л дээ. Сайхан хөхтөө явуудал ярих юм бол. Аа, хөхтөө явуудал ч бас янз янз юм тохиолдчихлээ шүү дээ. Одоо ч тэгээд марчж байна. Ковид тусаад ирсэн. Айгу мартах хоол шүү дээ. Хамгийн гол мартаад шүү дээ. Ер нь ковидын үе 2 жил бас мэлхэн сургалтанд жоохон салгардуулах тал байв уу? Аа, тэгэл нуусаар муусаар наагур цаагур зааланд ганц хоёроо бас жоохон хийж лээ ш. Гэхдээ нөгөө барилдаан болохгүй, наадам саадам болохгүй бас жоохон өнцгөл. Яг эд үе дээр бас 2 жил гэдэг чинь бас хамаг юм лайчих واخ тий. Бүхэн барилдахгүй байх гэдэг өөрөө маш утгартай байдаг واخ. Одоо бид нэр хүлээгээд өгдөг гэж тий. Зяа тэгээд өнөөдөр бас нэвтрүүлэг юм аа. Урилгыг авч студиуд маань одоо сайхан хүрэлцэн ирч цаг цаваа гаргаа ярилцсанд их баярлалаа. Тэгээд өөрөө ч нөгөө амар сайхан начин солон батлна, солон ахиулна гэж хүлээж байгаа Монголын ард түмнийхээ тэтгэлийг одоо дааж сайхан барилдаараа гэж өрөөх байна. Тэгээд одоо сонсондоо хүртэл сайхан барилдаж олон түмний олон жил сайхан баясгараа гэж хэр. За баярлалаа. Сайхан нэвтрүүлэхдээ өрж оруулсанд бас баярлалаа. Энэгээр ч бас сайхан хүмүүс гоё гоё юм ярьдээ би бас үзтээ. Аа, тэр би ч бас яриа хөөрөө муутаа тэгээд. Гайгүй гайгүй сайхан ярьж байна. За, ингээд эрхэм үзэгчтэй гүндүүгээрээ нэвтрүүлэг юм аа. Энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Дараагийн дугаараар эргэн уулзтлаа. Баяртай үзэгчтэй. Аргинд ирнэ хэрвээ. Чи энэ аргаа бас яг тааруулсан биш үү? Цагийн хугацаанд. Нарийн тааруулсан. Наад чиг таардий. Нэг литрийн задлж хоёр хувааж хийгээл. Энэ хоёрыг нь араас нь нэг нэг дүүргээл яг л таардий. Би ч бас арга гайгүй ууд гэхэд яг таарж байна. Арг нөх ууд хүмүүс бол. Чи гоё арга шүү дээ. Гоё арга гоо юм байна. Аа, яриа өөрөө муу та одоо ч гоё ярь сурна гэсэн. За, ер нь сайхан ярьж байгаа тийм. Одоо улсын султан улсууд бас чинь тэнд явах тэгэл ард түмэн янз янз юм асууна. Тэр тэр чинь нэг юу ч ярь чаддгүй юм байлээ шүү дээ. Ярээ сууж явах бас муухай тийм ээ. Тэр чинь харин сайхан хуучтай хүн байлээ шүү. Ярээ сууж байл бас гоё шүү. Ер нь гэдэг. Хүмүүстэй сайхан хуучтай илэгдэг байвал гоё гоё. Ер нь хуучтай бүхчүүд их гоё шүү. Тэг яах вэ? Тийм муу ба шүү сайхан. Ариун түүхгүй болохоор бас тэгээ ярих гэж явах юм даа тий. Тэрнээс жоохон гоё тэгээд одоо улсын наадмын олон жил барилдсан юм чинь. Түүхгүй ч байх шиг хүн болгоо л түүхтэй. Одоо шинэ ачингууд ч түүхтэй л.